Сайн байна уу? За 7-р лекц сэдэв нь дулааны физик гэдэг сэдэв орж байна. За дулааны физик гэдэг сэдвийг ярихын тулд хэлээ өмнө температур гэдэг зүйлийн талаар ярих шаардлагатай болно. За тэгэхээр температур гэдэг зүйлийг тодорхойлохын тулд хэлээ термодинамикийн тэгдгээр хууль гэдэг зүйлийн талаар байна. За тэгээд дугаарлалт нь их өрмөц. Ми дугаарлалтаа тест дугаараар нэрлэхэд 1 2 3 гэж эхэлдэг бол тэг дугаар тэг нөгөө 0 дугаар гэх юм уу хууль гэж байдаг. За тэгээд энэ хууль яг ямар агуулгатай юу илэрхийлж байдаг вэ гэхэлэр зэрэг дулааны тэнцвэрийн талаарх ойлголтыг одоо нэгтгэсэн тийм хууль гэж ойлгож болно. За тэгээд яг энэ тэгдвэр хууль тодорхойлохын тулд хэлээ дулааны тэнцвэр гэдэг зүйлийн талаар юм гэсэн үг. За дулааны тэнцвэр гэдэг. За тэгэхээр за зурган дээр бол А, Б, С гэдэг одоо гурван бий байна. За тэгэхээр эхний тохиолдолд яаж юм гэхээр зэрэг за зургны А хэсэг буюу эхний тохиолдол гэсэн үг. А хэсэгт С буюу нэг тийм төхөөрөмж байна. За энэ бол нэг бий гэсэн үг. А гэдэг бас үлдмэд техник бий байна, ямар ч юмгүй бий гэж болно. За энэ хоёрын хооронд одоо дулааны контакт үүсэх юм бол энэ хоёр бие хоорондоо дулаан солилцох буюу энерги солилцож байгаа. Энерги солилцож байгаа. За тэгэхээр энерги солилцоор байгаад энерги солилцоо болохыг нь хэдүүлээ яах вэ? Энерги солилцоо болох үед энэ хоёр бие хоорондоо дулааны тэнцвэрт орлоо гэж яах вэ? Нэрлэгдэг дулаан тэнцвэрт орлоо гэж нэрлэдэг. За тэгээд яг энтэй адилхан дараагийн зурган дээр хоёрдугаар тохиолдолд нь саний маань бас төхөөрөмж байна. Энэ төхөөрөмжийг Б гэсэн бий дээр одоо дулааны контакт үүсгэж байна. За ангингут мөн адилхан яг энэ төхөөрөмж маань Б гэсэн бийтэй дулаан солилцох буюу энерги солилцсон. За тэгээд энэ солилцож байгаа энергийн солилцоо нь зогсох юм бол энийг Б бийтэй дулааны тэнцвэрт орлоо гэж яах вэ? Нэрлэх гэсэн. Эхлээд нь бол дулааны тэнцвэр гэдэг бол хоёр биеийн хооронд яригдах зүйл байна. За тэгээд тухайн хоёр биеийн хоорондын энергийн солилцоо нь ерөнхийдөө ингээд байхгүй болсон буюу нийтдээ тэг болсон гэж болох юм бол нэг дулааны тэнцвэрт орсон гэж нэрлэнэ гэж. За тэгээд яг энэ зурган дээр байгаа жишээн дээр хэм бол С гэдэг нэг юм төхөөрөмж байна. Бий вэ? С гэдэг бий. Энийг А гэдэг бийтэй дулааны тэнцвэрт оруулахад за энэ төхөөрөмжийн маань нэг утга физик шинж чанараас нь хамаарсан нэг юм утга уншлаа гэхэд 22.5 гэсэн тоо гарч ирж байгаа бох. За мөн адилхан энэ төхөөрөмжө дахиад яг уу Б гэсэн биетэ дулааны контакт үүсгээд дулаан тэнцвэрт орсны дараа мөн адилхан ижилхэн яг уу тоо утга уншиж гэж харж байна. За тэгэхээр эндээс одоо хэдүүл яг термодинамикийн тэгдвэр хуулийг тодорхойлж гарч ирж байгаа. Тэрний үгээр зэрэг энэ С гэдэг бий за энэ гурдахч бий гэж хэлэлээ ойлгоё. Энэ биетэй А болон Б гэдэг бий. Анхнаасаа ямар нэгэн холбоос буюу дулааны холбоос үүсээгүй, дулааны контакт үүсээгүй байж байгаа ч С гэдэг биетэй хоёуланд С гэдэг биетэй хоёулаа дулааны тэнцвэрт орж ийна гэсэн үг. С биеийн яг одоо нэг ижил нөхцөлт гэсэн. Тэнгүүт хэдүүлэндээс юу гэдэг нь хэлэх зэрэг А ба Б бие хоорондын дулааны контакт өгсөн ч гэсэн хоорондоо яг солилцох энерги нь тэг буюу дулааны тэнцвэрт оршино гэж яах вэ? Хэлхий хэдүүлээ термодинамикийн тэгдвэр хууль гэж нэрлэж байгаа. За тэгээд термодинамикийн тэгдвэр хуулийг ингээд томьёолоод бичих юм бол за түрүүний зурган дээр гарсан жишээн дээр А болон Б гэдэг нэг хоёр тустай бий байна. Хоорондоо ямар нэгэн дулааны контакт буюу энерги солилцох боломжгүй юм хоёр тустай бийүүд. За энэ хоёр биеийг гурдахч С гэдэг биетэй одоо дулааны контактанд оруулаад ажиглахад С гэдэг биетэйгээ аль аль нь нийт энергийн солилцоо тэг буюу дулааны тэнцвэрт оршиж явах юм бол А болон Б биеийн хооронд нь дулааны контактанд оруулахад хоорондоо солилцох энерги тэг буюу дулааны тэнцвэрт оршино гэж яах вэ гэж тодорхойлж байгаа. За энэ бол термодинамикийн тэгдвэр хууль. За тэгээд энэ термодинамикийн тэгдвэр хууль гэдэг хингийн юм шиг үрнээсээ ягаад заавал хууль болгоо тэгээд бүр тэг гэж дугаарлаад байна вэ гэхэлэр зэрэг яг энэ термодинамикийн энэ хуулийг ашиглаж байж бид нэр альва температур гэдэг хэмжигдэхүүнийг хэмжих боломжтой болж таарч байгаа гэсэн. За тэгээд температур гэдэг зүйлийн талаар ярих юм бол энэ термодинамикийн нэгдүгээр хуулиас үргэлжлүүлээд ярих хэлэр
гэдэг зүйлийн талаар яг ууршлыг тодорхойлж болно. Тэгэхээр температур гэдэг зүйлийг одоо ихлээр дулааны тэнцвэрт оршиж байгаа хоёр бие. Хоёр биеийн хоорондын тэнцвэрийн талаар ярих гэсэн тэ. Дулааны тэнцвэрт оршиж байгаа хоёр биеийн температур нь ижил байна гэж яг температурыг тодорхойлж байна. Тэгэхээр ижил температуртай гэдэг одоо температур гэдэг хэмжигдэхүүн тодорхойлоо. Тэгэхээр яг энэ хэмжигдэхүүн ижилхэн байгаа хоёр бие хоорондоо дулааны тэнцвэрт оршино буюу солилцох одоо нийт одоо хоорондоо солилцох энерги маань нийтдээ тэг байна гэсэн үг. За тэгээ одоо яг энэ температур гэдэг хэмжигдэхүүнийг термодинамикийн тэгдгэр хуулиар тодорхойлсон. Тэгэхээр температур гэдэг юм хэдүүлээ яг яаж хэмжих вэ? Яг тоон утгын хэдүүлээ яаж тодорхойлох вэ гэдэг зүйлийн талаар үргэлжлүүлээд яг шаардлагатай болно. За тэгэхээр температур хэмждэг багажийг термометр гэж нэрлэнэ. За термометр гэдэг бол хэмжих гэсэн утгатай үг байгаа тийм ээ. Тэгэхээр температур хэмждэг багажийг термометр гэж нэрлэж байна. За тэгвэл энэ термометр гэдэг багаж одоо хэрхэн ажиллах вэ гэхлээр зэрэг энэ термометр гэдэг маань өөрөө нэг тийм тодорхой шин чанартай физик шин чанартай юм одоо багаж байгаад тэгээ тухайн физик шин чанар нь температурыг дагаад өөрчлөгддөг байх юм бол дагаж өөрчлөгдөж байгаа шин чанарыг нь хэмжигдэхүүнийг нь хэмжих замаар температурыг хэмждэг. За бидний хамгийн сайн мэдэх юм бол энгийн хэрэглээндээ одоо халууны шил гэж өгдөө тийм ээ. Одоо аптект байдаг. Тэгэхээр энэ халууны шилний маань одоо ажлыг зарчмын юм гэхэлээ зэрэг халууны шилэн дотор байдаг мөнгөн ус юм уу эсвэл одоо спирт гэдэг ч юм уу нэг шингэн зүйл байгаа. Шингэн бодис байгаа. За энэ шингэн бодисын маань одоо эзлэхүүн гэдэг хэмжигдэхүүн, температураас хамаарад өөрчлөгдж байгаа хэмжигдэхүүн. Тэгэхээр энэ эзлэхүүн хэр зэрэг өөрчлөгдж байна вэ гэдгээс нь хамааруулаад температур нь хэр зэрэг өөрчлөгдж байна вэ гэдгийг тодорхойлдог гэсэн. За тэгээ эзлэхүүн гэхээс гадна одоо ямар ч физик шин чанаруудыг хэдүүл температураас хамаардаг байх юм бол ашиглаад термометр буюу температур хэмждэг багц зохион бүтээж болно. За тэгээ температураас хамаарч температурыг дагаж өөрчлөгдөж хэмждэгүүн гэх юм бол за альва биеийн эзлэхүүнээс гадна урт өргөн байж болж байна. За мөн цахилгаан эсэргүүцэл гэдэг ч юм уу те. Цахилгаан эсэргүүцэл. За тэгээд өндөр температуртай биетүүдийн хувьд бол гэрэлтэлт. Тэгээд өндөр температуртай болох тусмаа их тод гэрэлтдэг, бага температуртай байх юм бол бүдэг гэрэлтдэг гэдэг ч юм уу. Ийм гэрэлтэт гэдэг ч юм уу. Иймэрхүү маш олон янзын физик хэмжигдэхүүнүүд байж болно дурдаад байвал. Тэгэхээр энэ дурдж байгаа физик хэмжигдэхүүнүүд бүгд температураас хамаарч өөрчлөгддөг учраас яг энэ хэмжигдэхүүний өөрчлөлтөөр нь дамжуулж температурын өөрчлөлтийг хэмждэг. Тэгээд яг зураг дээр байгаа жишээ бол бид нэг термометрийг халууны шил ч юм уу те бидний өдөртөнд ашигладаг термометр. Энэ термометр болгон өөрийн гэсэн температурын хуваар гэдэг зүйлтэй байдаг. Температурын хуваар. За scale гэдэг аа. За энэ температурын хуваар гэж юу вэ гэхээр зэрэг бид нэр температурыг хэмжихийн тулд юм тогтмол температуртай байдаг биеийг сонгож аваад тэр биетэйгээ яг хаа термометр гэдэг багажаа яг харьцуулж температурыг нь хэмжснийгаа дахиад одоо өөр биетүүдтэй яг тэр термометр гэдэг багажаа дамжуулж температурыг нь хэмждэг. За өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр зэрэг бид нэр энэ термометр гэдэг багаж маань одоо гуравдагч бий. За тэгээд энд тогтмол температуртай байдаг биетүүд маань за 1-р бийг ойлгочих тийм ээ. За тэгтээ 1-р бий маань янз янзын биеүүд байж болно. За тэгэхээр энэ 1-р биетэй харьцуулаад 3-р бийг яг уу температурынх нь одоо хэмжээсүүдийг ямар нэгэн аргаар хэмжиж аваад дараа нь 2-р бий. За одоо 2-р бий гэдэг нь одоо хүн байж болж байна тийм ээ. Хүний биеийн температурыг хэмжих юм бол энэ 2-р бий гэсэн үг. Тэгэхээр 1-р биетэй харьцсан уугаар температурын тодорхойлсон энэ 3-р бийг 2-р биетэй дулааны яг уу контакт үүсгэж за тэндээс нь дулааны тэнцвэр тогтсон үед нь энэ 2-р биеийн температур хэд байна гэж яг уу тодорхойлдог гэсэн үг. За одоо яг энэ бидний ашигладаг температурыг бол Цельсийн температурын хуваар гэж нэрлэдэг. За Цельсийн температурын хуваар гэдэг. За тэгэхээр энэ
Олон яг хуу температурын хуваарууд байгаа. За энэ дотроос Цельсийн хэдүүлээ онцлоод явъя. За тэгээд Цельсийн температурын хуваар яд гэхэлээ зэрэг нэг тогтмол температуртай биетэй харьцуулж термометр гэдэг багчаа тохируулга хийдэг. За тэгээд тэр тогтмол температуртай бий нь юу гэхэлээ зэрэг энд мөстөө ус байна. Мөстөө ус. За нөгөөх нь буцалж байгаа усыг төрсөлсөн байна. Буцалж буй ус гэдэг. За тэгээд энэ хоёр маань хоёулаа яг хуу атмосферийн даралт нь гэж байгаа. Атмосферийн буюу 960 мм мөнгө усны багны даралт гэж байгаа. Тэгвэл өмнөх хичээлдэр даралтын талаар үздэн тийм. Тэгэхээр шингэний багны даралт гэдэг мөнгө ус гэдэг яг хуу шингэний 960 мм яг хуу багны өндөртэй даралттай яг хуу тэнцүү тийм орчинд, тийм даралттай орчинд мөстөө ус За тэгээ буцалж буй усны температурууд тогтмол байна гэж үздэг. Тогтмол байдаг уусаа. За тэнгүүт яг энэ хоёр температурыг нь яг уу одоо тогтмол температуртай бий үү энэ хоёр одоо мөстөө ус болон буцалж байгаа усыг сонгож аваад за тэгээд энэ яг одоо термометрийн тохируулгыг яаж хийдэг вэ гэхэлэр зэрэг эхлээд мөстөө усанд яг уу термометрийг байрлуулчлаа. За энэ термометр бол голдуу юм нарийнхан яг уу хөндийтэй. За тэгээд энэ нарийнхан хөндийнд нь одоо мөнгө ус тэллээ гэж бодоход энэ нарийнхан хөндийн дагуу мөнгө ус яг үзлэхүүн тэлсний хаолмаас болоод дээш доошоо яг тэлж мөнгө ус нь дээш доошоо заадаг. За тэгээд мөнгө устай термометр хэдвэл мөстөө усанд байрлуулчихвол мөнгө усны маань түвшин нэг яг цэг дээр тогтно. За энэ тогтсон цэг хэдвэл яг тэмдэглээд авчий. За дахиад хоёрдугаар тохиолдол нь яг үхлэр зэрэг яг саяныхаа термометрийг буталсан усанд яг оруулчин тэнгууд буталсан ус гэдэг маань өндөр температуртай буюу учраас одоо мөнгө ус тэлж таардаг. За тэлээд эслхүүн ихснээсээ болоод нарийнхан гуурстай хөндийн гуурсаар эслхүүн дээшээ шахагдж гарч ирдэг. За тэгээд нэг цэг дээр очиод тогтно. За тэнгууд энэ тогтсон яг уу цэг нь мөн адилхан тэмдэглэж гэсэн үг тийм. Тэгэхээр анхны тогтсон цэг маань за яг энэ зурган дээр яг уу дууталт. За сүүл тогтж байгаа температурын цэгийн дээд талд нь байгаад тодорхойлчихъя. За ингээд яг хоёр тогтмол температуртай яг бий дээр бийг ашиглаад одоо мөстөө ус болон буцалж байгаа ус гэдэг хоёр бийг ашиглаад термометр дээрээ хоёр цэг тэмдэглээд авчиж байгаа. За тэгээ энэ цэгүүдэд юу гэж тэмдэглэв гэхээр зэрэг энэ усны яг царцах эсвэл яг усны хөлдөх гэдэг юм уу цэг гэж нэрлэдэг. Ус хөлдөх цэг гэж нэрлэдэг. Энэ нь болохоор дээдлийнхэн цэг нь болохоор яг ус буцлах цэг гэж яг нэрлдэг. За ингээд нэрлэлч гэнэ. За тэгээд энэ нэрлсэн хоёр цэгийнхаа хоорондох зайг нь яг тэнцүү хэмжээтэй зурвсуудад тэнцүү өргөнтэй зурвсуудад хуваадаг. За ингээд хуваачиж байгааг нь хэдүүлээ яг температурын хуваар гэж нэрлэж байгаа гэсэн. Температурын хуваар. За ямар ч термометр байж болно. Янз бүрийн температурын хуваартай байж болно. Тэгэхээр ерөнхий одоо үйлдэл нь юу вэ гэхээр зэрэг тогтмол температуртай хоёр биеийг сонгож аваад тэр хоёр биеийнхаа яг хуу цэгүүдийг нь термометрийн хуваар дээр тэмдэглээд тэмдэглэснийга ижил зайтай шугамудад хуваадаг. За тэгээд энийг хуваарийн үнж гэж яг хуу нэрлэдэг. За тэгээд яг энэ тохиолдолд хэдүүлээ Цельсийн температурын хуваар маань яадаг вэ гэхээр зэрэг ус хөлдөх цэгээ тэг цэг гэдэг тэмдэглэждэг. Тэг цэг. А усныхаа буцлах цэгийг болохоор яг уу 100 гэдэг яг уу 100 гэсэн цэг гэдэг яг уу нэрлэждэг. За тэгээд 100 болон тэг гэж нэрлсэн цэгүүдийн хоорондох зайг нь яг тэнцүү 100 яг уу хэсэгт буюу 106-аар заагалж хуваадаг. За тэгээд энэ заагласан зураасуудынхаа яг уу тэгээс 100 хүртэл дугаарлах юм бол яг тухайн цэг дээр одоо яг аль зураас дээр яг уу мөнгө усны маань шугам очиж гээд тэрүүгээр нь тухайн температурыг нь тэдэн градус байна, тэдэн Цельсийн градус байна гэж тодорхойлдог. За 40 Цельсийн градус байна гэдэг ч юм. За тэгээд яг ийм юуны багж ийм одоо термометр буюу одоо мөнгө усны термометр байна. За энүүний хувьд мөнгө ус гэдэг шингэн яг бодис юм.
эслэхүүн температураас хамаарч өөрчлөгдөг шин чанарыг нь ашиглаж термометр хийлээ. За мөнгө усны оронд спиртэд ашиглаж болно. За тэнгуут энд яг энэ термометрийн үед жоохон дутагдaltaй тал байдаг. Тэрний үүд хэлэр зэрэг ямар яг уу бодис ашиглаж байгаагаас хамаарат термометрийн заалтууд нь өөр өөр гарах магадлалтай байдаг. Тийм үү, алдаа үүсдэг гэсэн юм. Яг мөнгө ус гэдэг яг уу шингэн ашиглаад хийсэн термометр маань 40 Цельсийн градус зааж байтал спирт ашигласан мөнгө ус 40 градусаас нь өөр утга заадаг ч юм уу. За ийм зөрүү гарч ирдэг. Гэхдээ хоёулаа нэг нь тег гэсэн градус зааж хад нөгөөх нь тег градус заана. Угаасаа л яг уу мөсн дээр өстө усан дээр яг тег гэж тодорхойлсон учраас мөнгө буталж байгаа усан дээр аваачлаар хоёулаа л ижлэх нь 100 гэж заана. Гэхдээ тгээс 100-ийн хооронд хадаа 40 градус гэдэг ч юм уу. Дундын яг уу температур нь ялгаатай яг уу заах юм зөрүүнүүд үүсч болдог. За тийм учраас ийм ямар материал ашигласан бэ, ямар бодис ашигласан бэ гэдгээс хамаарат өөр өөр гардаггүй одоо тийм универсал юм уу термометр температур имждэг багж цохох шаардлагатай болно. За тэрний нэг төлөвлөлийн юу гэхээр зэрэг ийм хийн термометр гэдэг юм байна. Хийн термометр. За хийн термометр гэдэг нь юу гэхээр зэрэг яг температурыг яг уу хэмжихтэй хий ашигладаг. Хий. За тэгээд хийн шин чанар нь температураас хамаарат та хинг тодорхойлдог хэмжигдэхүүнүүд нь өөрчлөгдөж байдаг. Тэгэхээр зөв яг тэрийг нь ашиглаад температурыг тодорхойлдог ийм багжийг хийн термометр гэж нэрлэнэ. За тэгээ хийн термометр нь яадаг вэ гэхээр зэрэг за зураг дээр үзүүлсэн байна. Нэг савта хий сонгож авна. За энэ зурган дээр бол энд колб шиг хэлбэртэй яг хуу сав доторх хий хэдүүлээ яг хуу термометрийн хий гэж нэрлэнэ. За тэгээд энэ хийгээ хэдүүлээ яг хуу тогтмол эзлэхүнтэй байлгадаг. Тогтмол эзлэхүнтэй байлгадаг. За тэгэхээр тогтмол эзлэхүнтэй хий яг уу даралт нь өөрчлөгдөж болно. Тэгэхээр даралт нь яаж юунаас хамаарч өөрчлөгдөх вэ гэхээр зэрэг даралт нь температураас хамаарч өөрчлөгдөж байгаа. За том төв юусгаар температурыг тэмдэглэлээ. За температураас хамаарад яг уу даралтыг хэдүүлээ П юусгаар тэмдэглэлт тийм ээ. Даралт өөрчлөгдөж учраас энэ даралт нь хэр зэрэг өөрчлөгдсөн байна вэ гэдгээр нь дамжуулж температур хэр зэрэг өөрчлөгдөж байгааг нь тодорхойлдог. За тэгээд яг ийм хийн термометрийн хувьд даралтын нь яг хэмжээг за яг энд өмнө хэлбэртэй одоо харилцах сав хөтөл ашиглаж байгаа энд одоо мөнгө усыг ашиглана гэж байна. Мөнгө ус, мөнгө усны хувьд бол шингэн төлөвт оршдог. Одоо тасралтгүй температур шингэн төлөвт оршдог. Тэгээд их нэгттэй байдаг учраас одоо өндрийн зөрүүнээс үүсэх даралтын хэмжээ нь баг өндөрт даралтын хэмжээ ихийг яг зөрүү илэрхийлдэг учраас одоо багажны одоо өндөр нам гэдэг ч юм уу хийцийн үед их цонхон байдаг учраас хэвчлэн мөнгө ус ашигладаг. За ингээд энэ яг яаж ажилладаг вэ гэхээр зэрэг за түрүүний яг түрүүн сонгож авсан мөстө усны дотор саяны хийтэй сава яг байрлуулчихна гэсэн. За тэгээ хийтэй сава байрлуулахад тодорхой хугацааны дараа одоо мөнгө хийн доторх сав доторх хий болон мөстө ус хоёр хоорондоо энерги солилцоод дулааны тэнцвэрт очиод тогтно гэсэн. За өөрөлдөлд мөстө усны температуртай хийн температур ижилхэн болно гэсэн. За энэ үед яг хийн даралт нь харилцах савар дамжуулаад энэ мөнгө усны одоо хоёр төвшингийн зөрүүгөр одоо ашигсгаар тэмдэглэсэн байна. Мөнгө усны баг нэгтийг ро гэж тэмдэглэх юм бол ро жи аш гэдэг бол яг рожи аш дээр нөх нь за агарын даралт гээд гаднах агарын даралтыг нөх юм бол энэ савта хийн яг уу даралт гарч ирнэ. Тэгэхээр яг энэ одоо өндрийг нь хэмжих замаар одоо яг савта усны дотор даралтыг нь хэмжиж байгаа гэсэн. За тэгээд энэ даралтыг нь хэмжихдээ энэ баруун талынх нь багнд одоо Б багнд гэдэг нь Б багнд дотор байгаа мөнгө усны өндрийн төвшинг одоо мөнгө ус нэмжих үү эсвэл Б багнаа жоохон шахах уу те одоо чимхэх үү ямар нэгэн байдлаар энэ өндрийн зөрүүг нь яг уу янз бүр болгож өөрчлөөд тэндээсээ яг уу даралтыг нь тодорхойлдог. А гэхдээ хамгийн гол нь нэг зүйлийг санаж ах хэрэгтэй. Тэрний үүхлэр зэрэг А багн нь А багнанд байгаа яг уу мөнгө усныхаа төвшинг яг нэг төвшөнд барьж явах шаардлагатай. Хэрвээ А багнанд мөнгө усны төвшин дээшээ болд ч юм уу доошоо болох юм бол энэ савн дотор байгаа хийн эзлэхүүн гэдэг зүйл маань тогтмол биш болчиход өрчин. Тийм учраас яг одоо А багнандах буюу энэ уу хэлбэртэй мөнгө усны харилцах савны зүүн гатлынх нь багна тогтмол өндөр дээр байх ёстой. Тогтмол төвшөнд байх ёстой. За тэгээд
энэ өндрийнх нь яг зөрүү хэмжих замаар савн доторх хийн даралтыг хэмждэг. За яг энд мөстө усанд хийсэн бол дараа нь яг буцалсан усанд яг хийж болно. Буцалсан усанд. Тэгээ буцалсан усанд хийх юм бол хийн температур нэмэгдснээр дараа даралт нь өөрчлөгдөн. Тэгэхээр эслхүүнийн тогтмол байлгаад одоо түрүүн хэлсэн баруун гартлынх нь Б гэсэн яг багнандах мөнгө усны төвшин ямар нэгэн байдлаар өөрчлөгдсөн замаар өндрийн зүрэг нь өөрчлөөд тэр өөрчлөгдсөн одоо савта хийн даралтын өөрчлөлтийг илэрхийлнэ гэсэн. За тэргээр нь дамжуулаад температур нь хэмжнэ гэсэн. За түгэнгүүт энэ баруун гартлын график дээр байна. Хэдүүлээ мөстө усны температурыг тэг гэж яг хаа Цельсийн градусаараа тэг гэж сонгож аваад буцалж байгаа усныхаа температурыг 100 гэж сонгож авсан тийм үү? Өмнөх Цельсийн хуваараар. За тэгээд өмнөх Цельсийн хуваараар ингэж сонгож авснараа яг энэ график дээр яг хэвтэй тэнглэх дээр тэмдэглээд авчингууд хин хэдүүлээ яг савта хийн даралтуудаа хэмжиж байгаа. Мөнгө усныхаа багны зөрүүгээр нь өндрийн зөрүүгээр нь. За тэнгүүд тэг гэсэн температурт харгалзах 100 гэсэн яг температурт харгалзах даралтуудаа хэмжээд авчиж байгаа гэсэн. За тэгээд яг энэ хин яг хувьд одоо дундлын температурууд маань хэрхэн өөрчлөгдөж байгааг гэдгээс хамаарат даралтууд нь өөр өөр гарч болно. Гэхдээ энэ даралтуудын өөрчлөгдөж байгаа утга нь яг шугам хамааралтай байж чаддаг хийн хувьд. За тэгээд хэрвээ одоо чинь төрөний нөгөө мөнгө ус ч юм уу спирт ашиглалаа гэх юм бол яг энэ одоо завсар дунд юм. Тэгээд захын тэг 100 гэдгээс ялгаатай завсар дундын температурын утгууд дээр одоо яг юм шугам байж чаддаг юм. Одоо жоохон яг уу шугам хамаарлаасаа мөрөдөгч мэн бол нэлээд яг хазаалгаа зурчлаа тий. Тэгэхээр яг юм шугам хамаарлалтай байж чадхгүйгээс болоод янз янзын температур заах алдаа гардаг гэсэн. Тэгэхээр яг хийн термометр ашиглах юм бол ийм алдаа гарахгүй гэж үздэг. За яг тодорхой нөхцөл тавьж яаж. Тэр нь ямар нөхцөл вэ гэхээр зөгийн термометрт ашиглаж байгаа хийгээ харьцангуй яг уу одоо нэгт багтай. Нэгт багтай гэж үздэг. За нэгт багтай гэдэг нь юу гэхээр зэрэг ер нь бол энэ саунд дотор байгаа хий маань одоо ер нь бол бидний одоо агаар гэдэг амьсгалж чинь хүчил төрөгч гэдэг юм уу бүх одоо бодис хий төлөвтэй байж болдог бас шингэн төлөв рүү ордог те. Тэгэхээр энэ агаар мандалд байгаа бидний амьсгалдаг хүчил төрөгч гэсэн яг температурыг бууруулад байвал шингэрдэг шингэн төлөвт ордог. Тэгэхээр яг юм шингэн төлөв рүүгээ орохоос яг орчих гэж байгаа биш одоо шингэн төлөв рүүгээ ороход ойртож байна гэх юм бол нэгт нэгсэж байна л гэсэн үг илэрхийлж байгаа. Гэхдээ тэрнээсээ яг тэр одоо шингэн төлөвт орох температураас нэлээд хол зайтай те. Юу нь сэрг гэж хэлж болохоор сэрг хайцангуй нэгт багтай байх тохиолдолд яг энэ одоо савта хийн даралт нь температураас хамаарат яг шугам хамаарлаар өөрчлөгдөж байдаг. За тэгээд ийм термометрийг хийн термометр гэж ашигладаг. За энэ хийн термометрийн хувьд яадаг вэ гэхээр зэрэг янз бүрийн яг хий ашиглаж болно. Тэ? Ялгаатай хий ашиглаж болно. Гэтэл яг бүгд ижлэхэн шугам хамаарлыг үзүүлдэг. За тэгээд янз бүрийн хий ашиглахаас гадна анхныхаа савн доторх яг даралтыг одоо заавалчгууд одоо мөстө усан тийгүү даралт нь заавалч гэж тэдээс эхлэх ёстой гэхгүйгээр янз бүрийн даралтаас эхлүүлээд яг хэмжилт хийж болдог. Тэгэхээр энэ график дээр гаргасан байна. Хэд хэдэн удаагийн хэмжилтүүд хийж байгаа. 1-р хэмжилт, 2-р хэмжилт, 3-р хэмжилт гэдээ тодорхойлж зурцсан байна. Тэгээд яг энэ хэмжилт болгон дээр яг мөстө ус болон буталж байгаа ус, мөстө ус болон буталж байгаа ус, мөстө ус болон буталж байгаа ус. За энэ гурван янзын хэмжилтэн дээр яг мөстө усанд байршуулах үеийн даралтууд нь өөр өөр тавж болж юм. За амины цаана яг ялгаатай яг өөр өөр хийнд ашигласан ч байж болно. За ийм тохиолдолд яг хэлэр бүх тохиолдолд ямар ч хий ашигласан анхны даралт нь ямар ч байсан гэсэн нөгөө нэг завсар дундын температурын тийм нутх нь шугам хамааралтай гарч чадчихсан. За тэгээд буцалж байгаа уснаас дээшээгээ илүү өндөр температуртай яг болгоод явах юм бол мөн адилхан шугам хамааралтай араа яг үргэлжлээд явна. За тэгээд энүүнээс доошоогоо бас температурыг нь бууруулж болно те. Доошоогоо бууруулсан гот мөн адилхан яг шугам хിവэрээ явдгараа л явна. За тэгээд нэг онцлог нь юу гэхээр зөв энэ хийн температурын хийн термометрийн яг нэг онцлог нь юу гэхээр зөв энэ температурыг нь бууруулад ингээд одоо шулуун үргэлжлээд байгаа шугам хамааралтай байгаа юм үргэлжлүүлээ температурыг нь бууруулад тахлаэр ямар ч тохиолдолд бүгд нэг цэг дээр очиж яах вэ? Огтлцдаг. За энийг бол яг ингээд шууд бодтоогоор яг одоо температурыг багасгасаагаад энэ цэг дээр хөргөж байгаа юм биш. А ер нь бол температур ингээд багасгаад байвал энэ шугам хамаарал маань явсааргаад нэг цэг дээр очих нэ гэвэл ямар ч одоо төрлийн хий ашигласан, ямар ч анхны даралттай байсан гэсэн одоо энэ
нэгдүгээр хэмжилт, хоёрдугаар хэмжилт, гуравдугаар хэмжилт гэж байгаатай адилхан дөрөв, тавдугаар, зургаадугаар хэмжилт гэдээ хийхэд бүгдээрээ нэг цэг дээр яг очиж огтлолцдог тийм онцлогтой. За тэнгуут яг энэ очиж огтлолцоод байгаа яг температурынхаа яг утгыг бодоод үзэнгүүт Цельсийн хуваараар бодлоо гэж бодъё. Цельсийн хуваараар хэлвэл мөстөө ус буталж байгаа ус хоёрыг тэг 100 гээд тэр хоёрын хоорондох зайгаа ижлэх 100 яг дэд хэсгүүд хуваачихсан. Тэгэхээр тэгээс доошогоо яг ижлэн яг урттай хэсгүүдээр үржлүүлээ тоолоод яваад байх юм бол явсааргаад хасах тал руугаа буюу тэг гэсэн тооносоо тэг гэсэн хуваараас доошогоо гэсэн үгтэй сүрэг тал руугаа 273 бүхэл 100-ийн 15 гэдэг яг утга явангууд огтлцлын цэг манд гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл энэ огтлцлын цэгийн температурыг Цельсийн хуваараар илэрхийлэх юм бол хасах 273 зууны 15 яг уу Цельсийн градус гэсэн үг. За тэгвэл энэ Цельсийн энэ 273 зууны 15 градус гэдэг мань их онцгой температур болж таарад байгаа. Тэгээ ямар ч төрлийн хий сонгож авсан гэсэн. Тэгээ ямар ч анхны даралтын нөхцөлтэйгээр сонгож авсан гэсэн. Хийн термометрийн шугам хамаарал нь явсааргаад одоо температурынхаа сүрг утгаруугаа бүгдээрээ саний хэлсэн сүрг 273 зууны 15 градус дээр очиж огтлолцдог. За тэгээ огтлолцохдоо даралтын ямар утганд харагдаж байна гэхээр зэрэг даралт гэдэг нь бусад тэнхлэгийн дагуу байгаа тийм ээ. Тэгэхээр даралтын яг тэг гэдэг утганд нь харагдаж байгаа гэдгийг харах хэрэгтэй. Даралт яг дээшээ ингээд өсөөд явж байгаа, харин доош яг тэг гэд тулж байгаа гэсэн. За ер нь бол даралт гэдэг хэмжигдэх хүн бол үргэлж одоо эрг одоо хийн даралт гэдэг хийн даралт гэдэг хийн өөрийнх нь даралт гэдэг талаас нь аваад үзэх юм бол үргэлж эрг утгатай байх хэмжигдэх хүн. Тэгээ хамгийн багадаа яг хийн даралт бол тэг гэсэн утга авч байгаа. Тэгэхээр хийн даралтын авч бол хамгийн бага утганд яг харгалзах температурынх нь утга нь хасах 273 зууны 15 Цельсийн градус байна гэдэг бол ер нь температур гэдэг зүйл маань яаж Цельсийн хуваараар илэрхийлэх юм бол хас 273 зууны 15 градусаас дээш байх юм байна. А энүүнээс доош одоо энүүнээс одоо хас 274 гэдэг ч юм уу, хас 275 гэдэг ч юм уу, эсвэл хас 300 Цельсийн градус гэдэг температур байхгүй юм байна. Энд хүрэл яг уу тулаа зогсчих юм байна гэдэг санаа илэрхийлнэ гэсэн. За тиймдээ ч яг энэ температурыг абсолют тэг температур гэж бас нэрлэдэг. Абсолют тэг температур. Абсолютик температур гэж нэрлэдэг. За тэгэнгүүт яг энэ Цельсийн одоо хуваартай термометрээс цаашаа яваад яг энэ абсолютик температур буюу энэ онцлог температурыг яг тогтмол цаг буюу онцгой цаг болгож аваад термометрийн хуваар зохиож болдог. За тэр термометрийн хуваар зохиож болдог тэрийг нь хэдүүлээ Кельвины температурын хуваар гэж нэрлэдэг. Кельвины температурын хуваар гэж нэрлэдэг. За тэгээд Кельвины температурын хуваарийг хэдүүлээ яг хөө. Кельвины температурын хуваарийг илэрхийлсэн температурыг том Т үсгээр тэмдэглэдэг. За энэ бол Кельвины яг хөө температурын хуваарийг илэрхийлсэн температурыг илэрхийлж байна. А түүнийхээ Цельсийн температурын хуваарийг илэрхийлсэн температурыг хэдүүлээ Тц гэдэг нь болчихж байгаа. Энэ бол Цельсийн температурын хуваар гэсэн үг. За тэгвэл Кельвины болон Цельсийн температурын хуваар хоорондоо яг 273 зууны 15 гэдэг яг утгаар зөрдөг. За энэ юу гэж хэлж байна вэ гэхээр зэрэг яг бидний саяны 273 зууны 15 гэж сүрг утгатай энэ Цельсийн температурыг Кельвины тэг температур гэж үздэг. Кельвины хуваараар тэг температур гэж үздэг. За өөрөөр хэлбэл нөгөө анх хэдүүлээ энэ Цельсийн термометрийг зөхөхдөө мөстөө усныхыг яг тэг гэж үзээд тэг. А буцалсан усныхыг болохоор яг буцалсан усныхаа цэгийг 100 гэж үзчихсэн шүү дээ. Тэгвэл Кельвины хуваараар яг тэгвэл зөгийн онцгой яг температурынхаа утгыг тэг гэж үзээд энэ бол тэг Кельвин гэж байгаа. А тэгээд хуваарийнх нь нөгөө хоорондоо ижлэхэн яг зайтай одоо зураснуудынх нь яг өргөн нь Цельсийн хуваарийнхаа зураастай ижлэхэн гэсэн. Одоо яг хуваарийн үнийх нь өргөн нь Цельсийхтэйгээ ижилхэн хамгийн гол нь Цельсийнх нь мөстөө усыг тэг гэж үздэг бол Кельвиных нь яг энэ онцгой температура тэг гэж үздэг. Тэгээд энэ онцгой температурыг абсолют тэг температур гэж нэрлэж байгаа юм байна.
За тэгээд энэ Kelvin температурыг Kelvin температурын хувьд кейс гадна absolute температур гэж яах вэ? Absolute температурын хувьд гэж бас нэрлдэг. Тэгэхээр absolute температур гэж нэрлж болж байгаа Kelvin яах вэ? Температурч гэж нэрлж болж байгаа аль хэлнгээр нэрлсэн гэсэн болно. За тэгээд Цельсийхаас яах вэ? Kelvin руу шилжүүлэх гэвэл 273-ыг нэмж өгнө. Эсвэл Kelvin-ийнхаас Цельсийс руу шилжүүлэх гэвэл 273-ыг хасч өгнө. За ийм яг хамаарлын томьёотой. За ийм температурын хуваар байна. За тэгээд энэ температурын хуваар дээр ингэж байгаа. Яг хэдүүлээ яг юу талаас нь тодорхойлё. Одоо анх термометр зохиол гэж байгаа бол нэг тогтмол температуртай цэг сонгож авна гэсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Kelvin гэж за нэг төрөнийх нэг мөнгөн устай ойролцоо зүгээр ижилхнээр төсөөлүүлчээ. За ингээд Kelvin-ийн юм хуваар байна гэх юм бол энэ Kelvin-ийн температурын хуваар байна гэх юм бол энд нэг цэг сонгож авна. Тэр нэг тогтмол температуртай байх цэг те. Энэ бол нөгөө онцгой онцгой цэг, энэ нөгөө нэг абсолют температур гэж нэрлсэн шүү дээ. Абсолют цэг температур гэдэг яг уу хийн термометрийн шулуунууд үргэлжж явсаар гад огтлцлаг огтлцдаг цэг яг уу нэг онцгой тогтмол температуртай цэг болгоод авчиж байгаа тэг гэд. За тэнгүү дахиад хоёр дахь нэг тогтмол температуртай цэг сонгож аавна. Тэр нь за нэг дээр гарч ирдэг гэж бодъё нэг тий. За энэ дээдлийн цэг нь юу гэхээр зэрэг усны гурвалсан цэг гэж байдаг. Усны гурвалсан цэг. За усны гурвалсан цэг гэж юу хэлдэг вэ гэхээр зэрэг ус гэдэг зүйл маань хий төлөвтэй усны уур гэж байдаг тийм ээ, усны уур. Шингэн төлөвтэй за ус гэдгээр явчих, хатуу төлөвтэй мөс гэдэг нэршилтэй явчих тийм үү. За тэгвэл яг нэг зэрэг усны уур, ус өрөө, тэгээд мөс. Энэ гурав дулааны тэнцвэрт оршдог тийм яг уу. Цэгийг усны гурвалсан цэг яг гэж нэрлэдэг. Тэрний үсэг гэхэлэр одоо энэ сонирн бооч. Нэг зэрэг ус байна, нэг зэрэг мөс байна. Одоо жишээлх юм бол устай мөс үлээ гэж бодох юм бол мөс нь хайлаа л яг уу. Дан ус олчдаг ч юм уу. За яг уу. Мөс нь хайлж дуусталгүй ус нь яг тэг температуртай болчвол ус мөс хоёр зэрэг байж болж юм тийм үү. Аа тэгтэл мөс уур хоёр зэрэг байж болох уу гэж бодоод үзээлээ тий. Одоо юу гэдэг нь усыг ингээд халаагаад байх юм бол ямар ч мөс байхгүй зүгээр яг дан ус болоод цаашаа халаагаад тэр нь яг буцлаад ус болон усны уур зэрэг оршиж болж юм тийм үү. Аа нөгөө талд нь температур нь багасгасаар ба тэг Цельсийн температуртай ч юм бол ус болон мөс хоёр зэрэг нэг зэрэг байхаа дулааны тэнцвэртэ оршиж болж байна. А гэтэл усч төр усанч төр тий шингэн төлөвтэйч төр мөс буюу хатуу төлөвтэйч төр усны уур буюу шингэн төлөвтэйч төр энэ гурван төлөв гурулаа нэг зэрэг тэгтээ бүр дулааны тэнцвэрт оршдог тийм цэг байдаг. За тэр нь юу гэхлээр зэрэг бид нэг ихэд төсөөл ихээр сонир санагдаж байж магадгүй. Гэхдээ тэрний юу гэхлээр зэрэг даралт нь яг хаа. За даралт нь өөр гэдэг нь яг хаа даралтын онцгой утга нь гэж байна. Даралтын онцгой утга. Хэдүүлээ хэрвээ яг сайн санаж байвал Цельсийн температурын тэг болон 100 гэсэн цэгүүдийг хуваарийн цэгүүдийг сонгож авахдаа атмосферийн даралтын дах усны яг хаа хөлдөх цэг, атмосферийн даралтын дах усны буцлах цэг гэж яриадсныг бол сайн санаж байгаа. Тэгэхээр атмосферийн даралт гэдэг бол яг хаа бидний агаар мандлын одоо далайн түвшинд их агаар мандлын даралтыг ойролцоогоор атмосферийн даралт гэж байгаа. Өөрөвлөбөл 960 мм мөнгөн усны багны даралтай тэнцүү даралтыг яг атмосферийн даралт гэж нэрлэж байгаа. Тэгэхээр яг тэр атмосферийн даралт гэдэг юм нь л яг тэг 100 гэдэг цэгүүдийг сонгож авсан. Гэхдээ энэ атмосферийн даралтаас бүр бага. 960 мм багны даралтыг 960 мм мөнгөн усны багны даралтыг гэдэг нь яг нэг атмосфер гэж үзсэн бол энэнээс бүр бага. За бүр тухайлах юм бол 458 яг уу миллиметр мөнгөн усны багны даралт за мув гэж тэмдэглэдэг тийм ээ. 458 түрүүний 960 гэдэгтэй харьцуулах юм бол харьцангуй бага ууз. Тэгэхээр үүрэлбэл маш бага даралтанд гэсэн үг. Маш бага даралтанд ус, мөс, усны уур гуруулаа нэг зэрэг дулааны тэнцвэртэйгээр оршиж чаддаг. За тэгээ яг энэ цэгийг нь хэдүүл яг уу энэ дээдлэлт нь сонгож авсан усны
гуруулсан цэгээр яг сонгож авдаг. Усны гуруулсан цэг. За энэ усны гуруулсан цэг бол яг юм тогтмол. За тэгээд энэ усны гуруулсан цэгээ сонгож авахдаа 273-16 гэж сонгоод авчдаг. Одоо нөгөө температурын хуурийг зохиохлоор заавалчгүй тэг 100 гэж заавалчгүй тэнцүү 100 хэсэгт хуваах албатай биш шүү дээ, тий. Тэгэхээр 273-16 гэдэг утгаар авчдаг. За тэгээд яг 273-16 гэж тавдгийн учир нь юу гэхээр зэрэг усны гуруулсан цэгийн температурыг нэгтүүлээ даралт нь ямар ч сан 458 мм мөнгө усны багны даралт байх юм байна гэдгийг мэдчлээ. Яг температурыг нь одоо Цельсийн хуваараар бодох юм бол ойролцоогоор яг тэг 101 Цельсийн градустай температуртай цэг дээр усны гуруулсан цэг нь хагалсчээд яг тэг Цельсийн градус биш. Тэг 101 Цельсийн градуст 458 мм мөнгө усны багны даралт буюу маш бага даралттай орчинд энэ усны гуруулсан цэг орчдог. За тийм учраас ингээд дээдлийнхэн цэгийг хэдүүл яг 273-16-аар аваад абсолютик температур гэж нэрлэж байгаа онцгой температурын цэг байгаа. Тэрийг тэг гэж аваад за тэгээд энэ хоорондох одоо зайга 273-16 яг хэсэгт ингээд хуваачих юм бол энийг хэдүүлээ Кельвины температурын хуваар гэж нэрлдэг. За Кельвины хуваар гэх юм бол саний дүрцэн те абсолютик температур болон усны гуруулсан цэг гэдэг юм хоёр яг цэгийг сонгож аваад энэ хоёр цэгийн хоорондох цайг 273-16 гэдэг яг тоо утганд ингээд жигд хуваачих юм бол энийг хэдүүлээ Кельвины температурын хуваар гэж нэрлэнэ. За энэ Кельвины температурын хуваарыг бас яг абсолют температурч гэж нэрлдэг гэсэн тийм ээ. Абсолют температур гэж нэрлдэг. Абсолют температурын хуваар гэж яг нэрлэгдсэн. За тэр энэ нэршлийнх нь гол онцлог нь юу гэхээр зөв абсолют гэдэг үг орж ирж байгаа. Энд байгаа нөгөө онцгой температур температурын утга гэж явсаар байгаад нэг цэг дээр очиод тулаа зогсчихж байгаа шүү дээ, тий. Доошогоо яг тийм температур гэж байхгүй. Тэр зогсож байгаа цэгийг абсолютик температур гэж нэрлдэг гэсэн тэр нэршилтэйгээ уялдаад энийг абсолют температур гэж бас нэрлдэг гэж. За тэгээд энд нэг юм хүснэгт харуулсан байна. Хүснэгт голын хүсэгт. За энэ хүсэгт юу харуулж байгаа гэхээр зэрэг одоо орчлын ертөнцид байгаа температуруудын альва битүүдийн температурыг илэрхийлсэн байна. Тэгэхээр энэ температур гэдэг зүйл бол ингээд доошогоо явсаар байгаа нэг газар очиод зогсож чинь гэсэн үг. Инүүнээс цаашаага бага температур байхгүй. Доошоо очиод зогсож чинь. За тэгээд энэ доошоо очиод зогсохдоо яг хүн төрөлхтөн бол яг тэг Кельвин гэдэг температурыг яг гаргаж авч яг тэг Кельвин гэдэг температурт очиж чадаагүй. А яасан бэ гэхээр зэрэг 10-ын хас гарын зэрэгт Кельвин буюу бараг тэгтэй тэнцвэх нь шүү дээ. Таслаас тэг гээд таслаас одоо 9 ширхэг тэг өчгөн нь шүү дээ, тийм ээ. Тэгж байгаа 1 гэдэг яг уу. Ийм Кельвин температурт бол яг юм лаборатори орчинтэй, нарийн тийм орчинд хүрч чадсан яг зоржтэй. А тэгээд яг тэг Кельвин бол угаасаа өөрөө одоо квант механик гэдэг одоо сэдвүүд хэдүүлээс хичээлийн төгсгөл аваар те үзэн удирлын төгсгөл аваар үзэн тэрнтэй холбоотойгоор энэ тэг гэлсэн тэг Кельвин гэдэг температурт яг уу хүрдэггүй. За тэгээд дээшээгээ бол температур бол яг уу за энэ дээдлэлт нь бол 10-1 зэрэгт буюу одоо 10 Кельвин энд бол одоо шингэн гели яг уу гелигээд хий байдаг шүү дээ, тийм ээ. Гэтэл энэ гели гэдэг хийн төлөвтэй би зүйл бодис маань шингэн төлөв рүү орцсон байна гэх юм бол одоо 1 Кельвин авцаач юм уу, тийм ээ. А ер нь бол 4 Кельвин авцаа байдаг. За тэгээд ус төрөгчийн хий яг уу шингэрч болж байна. Азотын хий яг уу шингэрч болж байна. За тэгээд ус яг уу хөлдөж байна, тийм ээ. Ус хөлдөж байна. Ус хөлдөж байгаа бол яг Кельвинийхэн хуваараар нэг 273 шүү дээ, ойролцоогоор 300 орчим ч юм. Эренби хувьд бол 100-ийн эренбтэй 12 зэрэгт эренбтэй ус үлдэж байна. За дэшегээ одоо зис хайлах. За тэгээд нарны гадраг. За тэгээд нарны төв, за ус төрөгчийн бөмбөг хэмжлэн ингэ дэшег яг уу одоо супернова гэдэг ч юм уу орчлын одоо гариг ихсийн хоорондох тэр өндөр температуртай биетүүд ингэ дэшег температурыг нь яваад байл. Энэ температур бол дэшег ингэ яг уу яваад байна. Ер нь бол яг онлын үед бол дээшгээ хязгааргүйгээр яг үснэ. А хамгийн гол нь доошоо очивол нэг газар очивол яг зогсчдаг гэдэг юм яг санах хэрэгтэй. За тэгээд маш олон төрлийн температурын хуваарууд байж болдог гэсэн тийм ээ. За тэгээд энэ гурван хуваарийг ингээд онцолж авсан байна. Гурван хуваарийг сонгож авсан. Тэгэхээр Цельсийн хуваар гээд бид нар нөгөө өдөрт нь ер нь бол Монголд Оросд социализмийн үрэндээс орнод хөөвгүй.
энэ орнуудын хэрглэж одоо зансан Цельсийн хувьар гэдэг зүйл байна. А тэгэхээр Фаренгейтийн хувьар гэж байдаг. Энийг Фаренгейтийн хувьарыг яг баруун хэвшлийн хэрглэдэг. За тэгээд Кельвиний буюу абсолют температурын хувьар байна гэж харж байгаа. За тэгэхээр энэ температурын хувьарууд хоорондоо хэрхэн шилждэг талаар яг том юмнуудыг энэ хажуудлынхаа том юмсна харж болно. За тэгээд Т гэдгээр яг температура том Т үсгээр температура тэмдэглээд яг ямар температурын хуваар ашиглаж байгаа нэг гэдэг нь одоо индекс үсгээр тэмдэглэсэн мэт те тухайлбал бол C эсвэл Цельсийн температур, F эсвэл Фаренгейтийн температурыг илэрхийлж байгаа гэдэг. За ямар ч хідэн жанзын юм температурын хуваар үүдэж болно. Хамгийн гол нь яг тогтмол хоёр температуртай биеийн цэгээ яг ямар ямар биеэр ямар ямар нөхцөл сонгож авсан бэ? За тэгээд тэр сонгож авсан хоёр цэгийнхээ хоорондох зайг хідэн ширхэг зураасанд буюу хідэн ширхэг хуваарт хуваасан бэ гэдгээл тодорхойлчих юм бол тэр бол температурын хуваарийг бүрэн тодорхойлно. За тэгээд юуг сонгож авсан, яаж сонгож авсан гэдгээс хамааруулаад шилждэг том юмнуудын хэдүүл яг хав гаргалгааг нээж болно. За тухайлх юм бол Фаренгейтийн температурын хуваар яаж юм гэхэлээ зэрэг мөстөө ус атмосферийн даралтанд дах мөстөө усны температурыга 32 гэдэг яг хав тоон таргалцуулаад харин буцалж байгаа ус атмосферийн даралтанд дах буцалж байгаа усныхаа температурыг 212 гэдэг тоон таргалцуулчихсан. За тэгээд энэ хоёрынхон хоорондох яг одоо хэдэн ширхэг зураас нь тувааж ингэхээр зэрэг энд 180 ширхэг яг зураас нь тувааж таарч байгаа. Нөгөө талаас Цельсийн хуваараар яг ижилхэн хоёр цэгтэй. Усны буцлах бол усны буцлах, буцлах, буцлах. Тэ усны хөлдөх бол хөлдөх, хөлдөх, хөлдөх бүгдэрэг яг л ижилхэн яг цэгүүд ижилхэн температур. А тэгтэл нэг нь яг Фаренгейт энэ хоёрын хоорондох цэгийг 180 тувааж хад Цельс нь яг 100 тувааж ачшээ тэ. Кельвин нь болохоор яг 100 тувааж ах чишээ тэгээд хэдэн ямар хуваараар хувааж яах гэдгээс хамаарат одоо өөр өөр яг хуваар гэж ойлгох хэрэгтэй. За тэгээд яг Фаренгейтийг яг хэвчлэн ягаад одоо барааны оронд хэргэлдэг болохоор зэрэг хүний биеийн температур за 36 градус 37 градус гэвэл Фаренгейтээр Фаренгейтийн яг температурын хуваараар тэр нь 100 градустай тэмцдэг. Тэ? За хүний яг биеийн температур яг ойролцоогоор 100 Фаренгейтийн градус байдаг. Тэгэхээр цагаан мэдээ уншихтаа 100-аас дээшээ гарцсан байна гэх юм бол яг одоо гадаа гараад хүн сэрүүцээгээ санагдахад сэрэцэх боломжгүй гадаа нь илүү өндөр температуртай байгаль хэрглэж байгаа тийм. А 100-аас доошоо байх юм бол яг хүний биеийн температураас бага температуртай байх юм ана гадаа орчин гэдэг байдлаар яг хүнд ямар мэдрэмж төрөх вэ гэдэг талаас нь яг ойлгоход ч юм уу одоо ашиглахад төвхөнтэй байдаг учраас Фаренгейт гэдэг хуварийг барууны орнд хэвчлэн ашиглаж байна. За тэгээд энэ томьёонууд ингээд гаргалгааг нь өөртөө хийж болно. Гэхдээ ерөнхийд нь ингээд шууд цээжилсэн ч бас болж байна. За гаргалгааг нь яг бие даа чиих боломжтой шүү. За одоо хэдүүлээ ингэж байгаа. Яг энэ температураас хамаарат янз янзын физик хэмжигдэхүүнүүд нь өөрчлөгддөө гэсэн шүү дээ. Аливаа бодсон. Тэнгүүт одоо энэ дулаан тэлт гэдэг яг үзэгдлийг хэлэлээ дараа нь судлаа. За дулаан тэлт гэж юу гэхээр зэрэг түрүүн хэлсэн мөнгө усны термометр ашиглаж байсан тийм мөнгө усны термометр маань яаж гэсэн гэхээр зэрэг энд мөнгө ус гэдэг юм байгаа тэрний яг температураа дагаад мөнгө усны маань излэхэн өөрчлөгдөж байгаа тийм үү. Тэгэхээр тэр излэхэн өөрчлөгдөж байгааг нь хэдүүлээ яг ашиглах температурыг хэмжиж байсан. Тэгэхээр излэхэн гэдэг ч юм уу янз бүрийн физик хэмжигдэхүүнүүд температураас хамаарч өөрчлөгддөг дотроос нь хэдүүлээ альва зүйлийн урт за тэлт гэдэг үгний цаана урт гэдэг яг хэмжигдэхүүн яг өөрчлөгдөж байгааг илэрхийлж байгаа гэсэн. Тэгэхээр альва одоо бие материалын урт нь температураа дагаад хэрхэн өөрчлөгддөг вэ гэдгийг хэлтүүлээ. Дулаан тэлт гэдэг үзэгдлээр тайлбарлалаа. За энэ дулаан тэлт гэдэг үзэгдэл бол бидний өдөртмийн амьдралд их ойрхон байдаг. За тэрний үг хэлэр жишээлх юм бол зам гүрүүд байдаг. За энэ дээр ийм залгаас байдаг. Гүрэн дээр ингээд шууд ямар ч одоо дундталт нь зай завсар үлдээхгүйгээр нэгэн жигд одоо нэгэн цул хийцэн гүүр гэж байдаггүй. Заавал ч юм саланга тэгээд дундаа юм залгаастайгаар хийж яадаг. За энэ үүтэй холбоотой юу гэхээр зэрэг одоо зуны халуун өдр яг уу гүүрийг хийсэн материал маань халуун байгаас болоод өндөр температуртайгаас байгаас болоод тэлж болно тий. Хэрвээ яг юм цул гүүр хийсэн байвал гүүр маань өөрөө яг одоо тэлгтээсээ болоод суурин дээрх одоо газарт бэхэлсэн байгаа суурнаас яг уу суур хоорондын зайнаас уртуулад гүүр маань нуурч болно. Эсвэл шөндөө яг хэд хүүтэрснээс болоод гүүр маань агшаад тэрнээс болж бас яг хагас цуурх эрсдэлтэй тийм учраас чөлөөтэй яг одоо дулаан тэлтээсээ болоод чөлөөтэй найс цаашаага сумж одоо агшиж байгааг нь чөлөөтэй байлхуудаас юм дундын зааглагч хийж өгдөг.
За мөн барилгууд байна те. Ялангуяа ийм урт үргэлжилсэн барилгууд байх юм бол цаавчуд өмнө заагалж өгдөг заагалахтай юм одоо зөөлөн материалаар зөөлөн материал гэдэг нь тэр барилга маань тэллээ агшлаа гэж бодоход тэр зөөлөн материалаа шахаад буцаага тэр зөөлөн материалыг тэлэх ч юм уу чөлөөтэй бол барилга нь яг хэд тэлснээсээ болоод барилганд өөрийнх нь хамт цуралд өгөхгүй байх зорилгоор хийдэг байгаа. За яг энтэй бас яг ярих юм бол одоо зурт зуртан дээр хэдүүлээ тайлбарлаж болно. Зурт гэдэг нэг юм байна. За зуртыг асаахлаар ингээд халдаг шне тийм ээ халдаг. За тийг унтраачингууд халсан маань буцаагаад хөрнө гэсэн үг. Энд одоо температурын өөрчлөл явагдаж байна гэсэн үг. За тэнгуут энэ зуртыг хийсэн одоо материалууд нь мэдээж температурын өөрчлөлтөөс хамаарат агшид сундаг тийм материал байж таараа. Тэгэхээр ялгаатай яг агшид сундаг материалтай байх юм бол тэр агшилт суналт нь ялгаатайгаас болоод одоо чихэж дуугардаг юм уу те. Түг так гэж дуугарсан чимээ гардаг те. За энийг хэдүүлээ ер нь бол өмнө анзаарч ирсэн байх. Анзаараагүй байсан бол одоо ер нэг жоохон юу болж байгаа нэг юм ингээд нэг чихтэй байсан сонсох юм бол зурт ч юм уу эсвэл ингээд ажиллахлаараа халддаг төхөөрөмжийг сүлд нь унтраачихсны дараа хөрөглөөрөө тэр чимээнүүд гардаг те. За орой одоо нар жаргахлаар баашингийн хан таац ч гэсэн бас юм так так гэдэг ч юм уу те. Дулаан тэлтийн үзэгдлээсээ дулаан тэлтийн буюу одоо температур буурсан суулж агшиж байгаа гэдэг үзэгдлээсээ болж тийм дуу чимээнүүд гардаг тийм тохиолдлууд байгаа. За тэгээд энэ хатуу ер нь бол энэ дулаан тэлт гэдэг үзэгдлийг тайлбарлах юм бол одоо энд яг хатуу биеийг сонгоод авчлаа. Ер нь бол хатуу болон шингэн бие аль аль нь яг хаа температураас хамаарч агшиж эсвэл тэлдэг байгаа. Тэгэхээр хатуу биед тайлбарлах юм бол хатуу бие гэдэг зүйл атом молекулуудаас бүрдэнэ юм бол тэр атомууд нь хоорондоо одоо таталцаж түлхэлцдэг буюу харилцан үйлчлэлцдэг энийг нь зөвлөвлөхлээр хоорондоо бүшээр холбогдсон юм бөмбөрцүүд байна гэдэг ойлгож байна. За тэнгуут энэ бөмбөрцүүд маань ингээд юм байнгын одоо докторгүй хэлбэл зөвхөдлөгөнүүд хийж яддаг зөв бүхэндээ маш цаашаа яг хэлбэл зөвхөдлөгөнүүд хийж яддаг. За тэнгуут энэ хэлбэл зөвхөдлөгөн маань температуртайгаас холбоотой. Температур өндөр байх тусмаа энэ хэлбэл зөвхөдлөгөн яг ихсэж яддаг. Тэгэхээр энэ хэлбэл зөвхөдлөгөн ихсэж байгаа буюу энэ бүшээр холбогдсон бөмбөрцүүдийн тэнцвэрийн байрнаас хазах цай ихснээс болоод дундаж одоо хоорондох зайных нь дундаж яг утга нь за хоорондох зай дундаж утгыг за x гэдэг юм билчээ те энэ дундаж утга нь яг өсөж идэг. Тэгэхээр атом хоорондын зай одоо аливаа материалыг бүрдүүлж атом хоорондын зай ихснэ гэдэг бол тэр материал маань өөрөө яг уртаашаа урт нь нэмэгднэ гэсэн үг. Урташа өргөш ер нь бол зүг бүхэндээ яг хөө тэр биеийн шугам урт нь нэмэгднэ гэсэн. Тэгэхээр яг юм яг одоо микроскоп ч юм уу молекулын төвшөнд атом молекулын төвшөнд энэ дулаан тэлтийг тайлбарлая гэвэл альва материалыг бүрдүүлж байгаа атом молекул хэлбэлцэж байгаа температур өснөөс бол хэлбэлцлийнх нь яг хөө далаас нь улам нэмэгддэг. Тэгэхээр атом хоорондын зай дундаж утганд дагаад нэмэгддэг. Тийм учраас атом хоорондын зай нэмэгдсэнээс болоод материал маань өөрөө тэр чигээр яг хөө тэг сунжадаг аа гэж яг тайлбарлнаа. За тэгэнгүүт энд нэг юм томьёо байна л да. За энэ томьёо хэдүүлээ тайлбарлах юм бол эл үсгээр яг альва материал одоо чинь одоо гүүр гэлээ гэж бодоход гүүрний урт гэдээ ойлгоч. За тийм урт гэдэг юм яг эмчтгүнийг эл-ээр тэмдэглэчихэнгүүт дельта эл гэдэг бол яг уртын өөрчлөлт. За уртын өөрчлөлт буюу одоо үнэхээр халснаасаа болоод хэлж байгаа бол яг тэлсэн хэмжээ гэсэн үг тийм. За тэгвэл энэ тэлсэн хэмжээ буюу дельта L гэдэг хэмжигдэхүүн маань юутайгаа пропорционал гинэ? Анх ямар урттай байсан тэрнтэй пропорционал гинэ л тээ. За анхны урттай хэдвэл L0 гэдэг нь хэлчихэ. Сунаагүй байх үеийн уртыг шүү. За тэнгуут ингэж байна. За 1 м урттай саваа сунаад 1 мм сунсан гэж бод. Энэ тодорхой температур нөснөөс бол 1 м урттай саваа 1 мм-ээр яг уртсчээ. Тэгвэл 5 м урттай яг ижилхэн материалаар хийсэн сава. Яг пропорционал хамааралтайгаар боيو 5 мм-ээр сунна гинэ. 1 м нь 1 мм-ээр бол 5 м нь 5 мм-ээр сунна гэж. За. Тэгэнгүүт энэ дельта L гэдэг бол тэр анх ямар урттай байсан? Нөгөө материал маань анх ямар урттай байсан тэрнтэй пропорционал хамааралтай юм. За, тэрнээс гадна энэ дельта L буюу сунжгаа эн хэмжээ маань хэр зэрэг температурыг нь өөрчилсөн бэ гэдэгтэйгээ
пропорционал хамаарльтай гинэ. Температур нэг юм за 10 Цельсийн градусаар температурыг нэмэхэд 1 мм-ээр яг урт нь нэмэгдчихсэн гэвэл 20 Цельсийн градусаар буюу температура 2 дахин нэмэхэд сунжгаа яг уртын хэмжээ маань мөн 2 дахин нэмэгдээд 2 мм болно гэж байгаа юм байна. За тэгэхээр н альбом одоо BT материалын сунжгаа уртын хэмжээ нь температурын өөрчлөлтөд пропорционал хамаарльтай. За тэгвэл эндээс хэдвэл яг энэ хоёрыг нэгтгэхэд хэлэх юм бол температурын ер нь алюм материалын уртынх нь сунсан хэмжээ нь юу гэхээр зэрэг анхны урт болоод температурын өөрчлөлтөд пропорционал хамаарльтай. Тэгэхээр энэ хоёрыг үржвэртэйгээ яг пропорционал хамаарльтай болж таар. За тэнгуүтийн пропорционал хамаарльтай юм хэдүүлээ физик дээр тэнцүүлээд бичиж болдог. Тэнцүүлж бичихдээ коэффициентээр яг үржүүлээд тэнцүүлдэг. За энд альфа гэдэг үсгээр яг альфа гэдэг үсэг байна. Энэ бол коэффициент пропорционал хамаарльтай байсан юм яг тэнцүүлж оруулж ирж байгаа коэффициент. За энэ коэффициентийг нэрлэхдээ нэр өгнө. Яг тэлхтийн үзэгдэлтэй холбоотой ер нь бол хэр зэрэг тэлэх вэ гэдгийг илэрхийлж байгаа коэффициент учраас энийг тэлхтийн коэффициент гэдэгтэй шугамн тэлхтийн коэффициент гэж яг нэрлэдэг. Шугамн тэлхтийн коэффициент. За яагаад шугамн гэж нэрлэж байгаа гэхээр зэрэг ер нь урт нь хэр зэрэг нэмэгдсэн бэ гэдгийг илэрхийлж байгаа учраас шугамын давах, шулууны давах тэлхт буюу шугамн тэлхтийн коэффициент гэж яг нэрлэж байгаа. За тэгээд энэ томьёо хэдүүл яг Дельта L гэдгийн цаг нь ер нь бол яг сунсан хэмжээ буюу анх урт маань L0 байсан, сүүлд нь урт нь L болсон гэвэл сүүлийн уртнаас анхны уртыг хасаж байгаа юм шиг түүний Дельта L гэж тэмдэглэж байгаа. За тэгээд температурын өөрчлөлт гэдэг маань яг анх ямар температуртай байж гад сүүл ямар температуртай болсон юм бэ гэдэг ялгуур байгаа. Тэгэхээр ийм яг томьёо цаашаа задлаад бичиж болж байгаа юм байна. За энэ томьёог арай өөрөөр бичих юм бол сүүлд сунсан одоо сунаад ямар урттай болсон бэ гэдэг илэрхийлэх юм бол L0 дээр нөх нь альфа L0 T-гийн T0 энийг яг L0 гэдэг юм шигдгүй маань аль алинд нь байгаа учраас альтны гадаа гавчвал L0-ыг үржүүлдэг нь нэг дээр нөх нь альфа за дельтатай гэдэг юм бичтэй. Ийм илэрхийл яг бас бичиж болно. За ямар ч илэрхийл байсан юм аахгүй ер нь бол хоорондоо яг аль өрийн хувиргалт тэгэл гарч ирж байгаа. За тэгээд энэ альфа гэдэг хэмжигдэхүүний хувьд одоо шугам тэлхтийн коэффициент байх нь материал болгон дээр яг өөр өөр байна. Материал болгон дээр өөр өөр. За нэг жин бодоод үзэх юм бол харахаар нэг их бахан температурын нэгж байгаа. За тохиолдох юм бол нэг их бахан Цельсийн градус эсвэл нэг их бахан Кельвин гэдэг ч юм уу. Ийм нэгжтэй байна гэсэн. За тэгээд энэ янз бүрийн материалын яг дулаан тэлхтийн коэффициентийг хүснэгтэлж харуулсан байна. За тэгэхээр энэ дээр сайн анзаараарай. Түрүүн нөгөө мөнгөн уус спирт гэдэг зүйлийг ашиглаад юу хийдэг гэсэн штэ термометр гэдэг. Гэтэ термометр маань ингээд янз янз яг уур утга гараад байдаг, алдаа гараад байдаг гэсэн. Тэрний үүгээр зэрэг энэ дулаан тэлхтийн коэффициент гэдэг нь альфа ус гэж тэмдэглээд байгаа энэ юм маань өөрөө яг бас температураас хамаардаг. За тэгэхээр яг өөрөө уулын температур хамаар температур өөрчлөгдснөөс болж урт хэр зэрэг өөрчлөгдөж байгаа гэдгийг тодорхойлдог хэмжигдэхүүн байжээж өөрөө бас яг давхар температураас хамаарат байдаг. Тэгэхээр тийм учраас яг нөгөө юуны мөнгө усаар хийсэн термометр болон спиртээр хийсэн термометр ялгаатай зөрүү гарч ирдэг гэдгийн цааталт нь энэ шин чанар нь яг орсноос болж байгаа. За тэгээд яг энэ температуртаа яг энэ хүснэгтэн дээр юу гэж хэлж байгаа гэхээр тасалгааны температур. Тасалгааны температур нь ерөнхийдөө ойролцоогоор Цельсийн хуваараар яг 20 Цельсийн градус орчимдох температурыг тасалгааны температур гэж байгаа. Тэгэхээр одоо бидний өдөр тутмын амьдралын температур дах дулаан тэлхтийн коэффициентүүдийг нь биччихэ гэдэг. За тэгээд ингээ харах юм бол linear expansion гэж байна тийм. Энэ бол шугамн тэлхт гэж байгаа. За энэний цааталт нь volume expansion гэж байна. Эзлэхүүн тэлхт гэж хэлдэг яг орчуулна. Тэгэхээр яг ямар ч таа байх гэдэг нь дараагийн слайдуудаар ярина. Энэ шумуу. Уртаашаа тэлж байгаа. Нөгөөх нь эзлэхүүн буюу одоо 3 хэмжээс төр тэлж байгааг нь эзлэхүүн тэлт гэж ерөнхийд нь ойлгож байна. За тэгээд энд нэг юм юу вэ? Хи гэдэг одоо энд материалуудыг харах юм бол алюминий буюу хөнгөн цагаан за хүрл за цемент, зис гэх мэтлэн ингэ хатуу битүүд байна.
хажуу талд нь одоо ацетон гэдэг шингэн бензин, за спирт, газолин гэдэг ч одоо за бензин л үүтэй гэлтрийн хвчлэн шингэн бодисууд байжсан агаар гели гэдэг хийм бодисууд ороод ирж байгаа хгүй. Тэгэхээр хийм мөн адилхан яг тэлэн гэж үздэн тэ. Гэхдээ хийм хувьд одоо тэлтийн үзэгдэл бол яг ямар процесс явсан бэ буюу одоо тогтмол даралтай байсан уу? Дулаан солилцсон солилцоог адиабат уугүй юу хэмжлэнгээр бүр тэр бүх хэлбэр тогтмол эзлэхүнтэй процесс гэж байдаг шүү дээ. Хэдүүлээ хийн термометр ашиглахад хийн эзлэхүний тогтмол барьна гэсэн шүү дээ. Тэгэхээр бүр эзлэхүний тогтмолч байлгаж болдог процессууд байдаг. Тийм учраас яг хийн хувьд эзлэхүүн тэлтийн коэффициент гэдэг зүйлийг яг ярихад одоо утгагүй гэх юм уу та? Яригдггүй юм. Гэхдээ яг энэ хүснэгтэнд орж ирсэн юм аны үүгээр зэрэг тогтмол даралттай үе гэж сонгоод авсан байна. Олон янзын процессууд байж болдгоос тогтмол даралттай үеийн одоо эзлэхүүн тэлтийн коэффициент гэж оруулж ирсэн байгаа шүү гэж онцлж хэлжээ. За тэгээд хүлээ дараагийн тохиолдлуудаа дараагийн слайдууд дээр яг хийн хувьд эзлэхүүн даралт гэдэг зүйлийг нь холбосон яг уу тэгш төглөө том юмдын талаар судална. За тэгээд энэ юм жишээ авсан байна. Ер нь бол юм шугамн тэлт гэдэг аа тийм ээ. Шугамн тэлт гэдэг аа. Энэ шугамн тэлтийн цаашаага яг уу талбай тэлт гэж хэлбэл ярьж болно. Эсвэл эзлэхүүний тэлт гэж ярьж болно. Аа бүгд л яг уу энэ шугамн тэлтээс үүсэлтэй гаралтай. За тэгээ ингээ ярингууд юу гэж ярих вэ гэхээр зэрэг одоо хэдүүлээ энэ юм биш юм. Энэ юм нэч одоо юу гэвэл жирг за ямар ч юм голын ухаад авчихсан юм яг уу диск хэлбэртэй бий байна. Тэгэхээр энэ биеийн температурыг нэмэх юм бол энэ биеийн яг уу шугам хэмжээ нь одоо диаметр нь яг уу нэмэгдэн тэгэхээр төсөөлөхлөөр энэ голын нүхнийхэн зай нь яг уу агшаад одоо зузаан буюу өргөн нь нэмэгдэнэ гэж бодох юм бол энэ яг уу буруу болно. Тэгэхээр ямар ч хамаагүй яг уу шулуун татаад авахд энэ шулууныхаа дагуу бүх яг уу хэмжээс нь жигдвэрсэн. Жигдвэрсэхдээ бүр энэ голын яг уу хоосон зайн ч гэсэн яг уу бас давхар өснө гэсэн. За энийг сайн бодох хэрэгтэй яг уу эргэлзэж магадгүй шүү дээ. Ер нь тэлнэг ингүүд энэ голын хоосон зайн яг улам жижигрэх юм шиг санагдаж магадгүй. Гэхдээ хөхгүй техгүй. Одоо зүг бүхэндээ, чиглэл бүхэндээ нэгэн жигдэр яг уу тэлнэ гэж үзвэл голын зай маань ч гэсэн томорно гэсэн. За одоо хэдүүлээ ийм квадрат хэлбэртэй дүрс авчихжээ. Квадрат хэлбэртэй. За квадратынхаа эргэмгий хэдүүлээ яг анх L0 байсан гэж үзэх юм бол талбай нь A0 гэж тэмдэглэхэд L0-ийн квадраттайгаа тэнцүү. За ингээд энэ температур өснөс болоод талбай маань биш квадратын маань эргэмг нь тодорхой хэмжээгээр нэмэгдэжээ гэж үзье. За энэ нэмэгдсэн яг уртыг нь дельта L гэвэл ямар л ихэлтэй байх үедээ томьёос яг шалгачч болно. За тэгээд эргэмг нь нэмэгдснээс болоод талбай нь мөн адилхан яг нэмэгдэж таараа. Тэгэхээр талбайг нь тооцоолох юм бол эргэмгийнх нь урт ямар болсон тэрийнх нь квадратаар бодно. За тэгээд нөгөө шугамн тэлтийн гээд коэффициент байсан альфа гэсэн коэффициент оруулж игээд сунсан уртаа илэрхийлжээс илэрхийлэлтээр яг орлуулад бодонгууд эндээс хэдүүлээ. Одоо хаалт задлаад гişүүдийн бүтэхэнгүүд энэ гурван гişүүний нийлбэртэй гарч ирнэ. Тэгэхээр А гэдэг яг уу. Зоо халснаас болоод талбай нь нэмэгдчихэл таараа. Тэгэхээр нэмэгдсэн талбай маань юу тэлэн цогорч юм гэхээр зэрэг анхныхаа яг уу талбай дээр нөх нь хоёр гişүүн байна. За тэгээд энэ хоёр гişүүн дундаас тэр сүүлийн гişүүнийг яг уу хаад үзье. За тэгээд энэ сүүлийн гişүүнийг яагаад онцлж авч байгаа юм гэхээр зэрэг яг энэ сүүлийн гişүүн маань альфаг үржүүлэх нь дельта тэгийн квадрат гэсэн зэрэг байна гэж байна. Квадрат гэсэн зэрэг. За тэгээ квадрат гэсэн зэрэг байгаа учраас онцлоо. Онцлохоос гадна хэдүүлээ энэ өмнөх хүснэгтэн дээр ингээ харах юм бол альфа гэдэг зүйл бол шугам тэлтийн коэффициент юм аа. Тоон утгуудыг харахаар эренгэн дандаа 10-ын хасах 6 зэрэг, 10-ын хасах 4 зэрэг гэж юм те. Ер нь бол эренг багтай баг тоо байгаа. За тэгмүүд ийм 10-ын хасах 6 зэрэгтэй ч юм уу 10-ын хасах 4 зэрэгтэй юм баг тоо квадратыг төвшүүлэхлээр за тухайлбал 10-ын хасах 6 зэрэг квадратыг төвшүүлвэл 10-ын хасах 6 зэрэг квадратыг төвшүүлвэл 10-ын яг хасах 12 зэрэг болоод бүр эренгэн нь яг бүр багасаад өвчнө гэсэн.
Урталт нуга гишүүн маань нэг ширхэг альфатай л да. Тэгэхээр 10-6 зэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тэрүүний хойд нуга альфаны яг квадрат зэрэг төвшүүлснээс болоод 10-12 зэрэгтэй болчихчих гэсэн. Тэнгүүд энэ сүүл бич жоо хоёр гишүүний хойдлихыг нь яг урталтлихтай нь харьцуулахын аргагүй маш бага хэмжээтэй хүн болчихж байна гэсэн. Маш бага хэмжээтэй хүн болчихж байна. За тэнгүүд урталтлихтай харьцуулахгүй маш бага хэмжээтэй хүн гэж байгаа бол хэдүүлээ. Хойдлийн гишүүнийг яг орхиод биччихэд яг нэг бодтой гарах хэвээр А гэдэг зүйлийг бодглохлоор яг ингээд нарийн тооцоол бол ийм гарах хэвээр гэдэг юм нь яг хасчгааж гисэн. За бид нар утга доор морон ярилцлаа яг хойдлынхыг нь хаснаас болоод ямар нэгэн одоо мэдгэтгүүц алдаа өөрчлөлт гарч ирэхгүй гэсэн. За тэгээд энэ хойдлын гишүүнийг хасаад биччих юм бол яг дараагийн мөр нь битсэн байна. Одоо эзлэхэн хэлснээс бол чи нэмэгдсэн талбай маань L0 квадрат нэмэх нэг нөгөө нэг гишүүний сонгоод авах үлдсэн шүү дээ. Энэ гишүүнийг нэмсэндээ тэнцүү. За тэгээ L0 квадратаа бодоод үзэх юм бол юу гэхээр зэг A0 гэдэг анхны маань талбай шүү дээ, тийм анхны маань талбай байгаа. За хойдлын тэр нэг нэмж байгаа гишүүн дээр ч гэсэн L0 квадрат буюу анхны талбайтай тэнцүү болчихж байна. Тэгэхээр энэ томьёогоо хэдүүлээ бичих юм бол A гэдэг зүйл маань A0-ыг үржүүлдэг нь 1 дээр нэмэх нь 2 альфа дельта t гэсэн яг уу илэрхийл болчих жоох байхгүй. Өөрөөр хэлбэл хэдүүлээ талбай нэмэгдсэн хэмжээг нь дельта A гэж мод яг юм бол тэгээ сүүлийнх нь нэмэгдсэн талбайнаас анхных нь талбайг хасаад бичиж байгаа юм маань дельта A гэдэг зүйл маань 2 альфа A0 дельта t тэнцүү. Тэнгүүд яг энэ дээдлийн илэрхийл дээр яасан юм гэхэлэр зэрэг 2 альфага гамма гэдэг үсгээр яг орлуулад бичиж. За тэнгүүд энэ гамма гэдэг үсэг маань юу өөрөө юу илэрхийлэх вэ гэхэлэр зэрэг нөгөө нэг талбай нэмэгдсэн хэмжээ маань анхны талбайтайгаа пропорционал. За температурын хэр зэрэг их өөрчлөгдсөн бэ гэдэгтэйгээ пропорционал. Тэгэхээр дунд нь яг уу пропорционалын коэффициент орж ирж байгаа учраас хэдүүлээ энийг тэлтийн коэффициент гэж нэрлэн. Тэгтээ тэлтийн коэффициент гэж нэрлэхдээ гамма мөн өөрөө талбай хэр зэрэг тэлсэн бэ гэдгийг илэрхийлж байгаа учраас энийг хэдүүлээ. Талбай тэлтийн коэффициент гэж яг уу нэрлэж байгаа. За яг энэтэй адилхан хойдлт нь эзлэхүүнийг хэдүүлээ бас бодж болно тийм эзлэхүүнийг бодж болно. Тэгэхээр мөн адилхан яг уу за өмнөх томьёогоо төлөө санах юм бол дельта буюу талбай өөрчлөлт маань гамма. За тэгээд анхны талбай температур өөрчлөлт гэсэн юм илэрхийл гарч ирсэн. Тэгэхээр яг энэтэй төстэй эзлэхүүнийх нь үед бодох юм бол эзлэхүүний өөрчлөлт маань анхны эзлэхүүн болоод V0 тийм түүний өөрчлөлт нь температур өөрчлөлт гэдэг урталтаа нэг коэффициенттэй гарч ирсэн. Энэ урталт нь нөгөө бета гэдэг коэффициент нь ер нь бол санаа 3 альфа гэсэн яг уу коэффициент байгаа. Тэгэхээр энэ бета гэдэг үлээ эзлэхүүн тэлтийн коэффициент гэж нэрлэнэ. Эзлэхүүн тэлт. Эзлэхүүн тэлтийн коэффициент. За тэгмүүд эзлэхүүн тэлтийн коэффициент бета өсгөр төмөглөнгөө цаадалтаа 3 альфатай тэнцүү шугам тэлтийн коэффициентийг 3-оор жуулсантай тэнцүү болж таарч. Талбайнх нь болохоор яг талбайн тэлтийн коэффициентийг гамма гэсэн үгс гэх юм бол гамма маань шугам тэлтийн коэффициентийг 2-оор жуулсантай тэнцүү болж таарч. Тэгэхээр хэдүүлээ яг ингээд өмнөх хүснэгтэн дээр гарсан шүү дээ тийм үү? Volume expansion буюу эзлэхүүн тэлтийн коэффициент энэ урталт нь болохоор яг linear expansion буюу шугам тэлтийн коэффициент гэж яасан. Тэгэхээр энэ хоёр зүйл аль нэг нь л мэдгэж байхад нөгөөхийг олж болдог. Шугам тэлтийн коэффициентийг мэдгэж байвал 3-оор жуулээл эзлэхүүн тэлтийн коэффициент гарч ирнэ. Эзлэхүүн тэлтийн коэффициентийг мэдж байвал 3-т хуваагаад шугам тэлтийн коэффициент гарчдаг гэсэн. Тэгэхээр ингээд ийм шугам талбай эзлэхүүн тэлтийн коэффициентүүдд бол хоорон яг хамааралтай юм хэмждэг юм байдаг бах нэ. За тэгээд яг ус гэдэг бодисын хувьд онцгой шинж чанартай байдаг. Сая бид нар үзсэн тийм ээ. Температур нэмэгдснээс болоод биеийн одоо шугам хэмжээ нэмэгддэг буюу эзлэхүүн ерөнхийдөө тэлдэг гэсэн бол усны хувьд ямар шинж чанартай вэ гэхээр зэрэг за температур ингээд буурхлаар одоо энэ дэшиг температур байна тийм үү? Дэшиг температур. За тэгээд температур буурангууд яаж юм гэхээр зэрэг энд усны нягтыг илэрхийлсэн юм тийм ээ. Температур буурангууд усны нягт нэмэгдэж байна. Усны нягт нэмэгднэ гэдэг бол яг усны эзлэхүн багасч байгааг илэрхийлж байгаа. Тэгэхээр бидний нэг өмнө үтсэн температур нэмэгдвэл эзлэхүн ихсдэг, температур багасвал эзлэхүн багасдаг гэдэгтэй юм бол таарч явж байгаа гэсэн. Таарч явж ийсэна энэ нэг хэсэг байна. Энэ хэсэг за Цельсийн 4 градусын орчимд болж байгаа яг үзэгдэл байгаа. Цельсийн 4 градусын орчим болж байгаа үзэгдэл. Энэ үзэгдэл дээр яаж юм гэхээр зөв яг температур буурахад
нэгт ихсэж буюу эслхүүн багасч явж явж байна. Цельсийн 4 градус дээр нэгт маань хамгийн их буюу эслхүүн маань хамгийн бага болж байгаа. Тэгснээр тэрнээс цаашгаа нэгт маань буцаагаад яг буураад өвчдөг буюу өөрөлдөл ус маань температур буурсан ч гэсэн эслхүүн нь нэмэгдэж таарч байгаа. Ийм хонслог шинж чанартай. За зингүүд энэ онцлог шинж чанар нь одоо яг дэлхий дээр байгаа амьд амьтын ч юм уу те амьдралыг одоо тэтгэхэд үүргэн нөлөөтэй. Тэр нь одоо жишээлх юм бол өвөл одоо нуурын ус хөлтлөө гэж бодоход за нуурын гадраг буюу дээд хэсгээс эхлээд дулаан алд учраас дээдлийн хэсэг маань хурж эхэлнэ. Дээдлийн хэсэг маань яг температур нь хурж эхлэнгүүт түрний граф гэсээр харах юм бол дээдлийн хэсэг хурж эхлэнгүүт нэгт маань яг ихсээд нэгт маань ихсэж байгаа учраас усны маань дээдлийн гадарг маань илүү яг одоо нэгтгэхтэй учраас доошогоо доотлолт нь байгаа нэгт багтаад устдаг яг солигдно гэсэн үг. Тэгэхээр ингээд нуурын ус байлаа гэж утсах юм бол дээдлийн ус маань яг доошогоо шилжээд доор нь байгаа ус нь яг зурж дээшээ гарч ирнэ гэсэн үг. Доор нь байгаа буюу арай илүү өндөр температуртай байгаа ус маань яг дээшээ яг зурж гарч ирж. За тэгээд энийг хэлвэл яг одоо усны эргэлт гэдээ яг нэрлчих болчих. Тэгэхээр дээдлийн хэсэг ингээд хүүтэн байх тусмаа дээдлийн ус маань нэгт нь яг ихсээ доошоо солигдоод байх нь доотлын маань нэгт нь арай бага учраас дээшээ гарч ирж буцаагаал хөрөөд байх нь гэтэл яг Цельсийн 4 градус дээр очингууда усны маань нэгт хамгийн их утга авч учраас саний нь эргэлт одоо усны эргэлт гэдэг юм уу та тий дээдлийн давхар доошоо байгаа доотлын нь дээшээ гарч ирдэг хөдөлгөөн зогсчдаг тий ингээд нуурын ус байх юм бол дээдэлтэй байгаа яг нэгтгтэй тэгээд 4 градусаас 10 градус руу шилжих явцтай ерөөсөө эргэлт хөдөлгөөн байхгүй. Тэгээд дээдлэлт нь давхрахт байгаа ус ерөөсөө тэр чигээрээ яг хөлддөө гэсэн үг. За тэгээд хөлдөнгүүт мэдээж доотлын гадарга доотлын усны доотлоос дахиж яг ус тийшээ гарахгүй. Ер нь бол нуурын ус бол зөвхөн дээдлийн хэсгээр л дулаан алдна гэж явцгад бүр мөс маань дулаан тусгаарлагч болоод энэ хөлдөх процесс маань яг ерөнхийдөө бүр цаашаага хүртэл нуурын ус тэр чигээ тис хөлдөхгүйгээр зөвхөн гадарх хэсгээр хөлдөөд тэрний нуурын усны ёроолд байгаа тэр усны амт ч юм уу те тэр амттад амьдрах бололцоо боломж яг үлдчихэйдэг. За ийм онцгой шинж чанартай байдаг ус. За за одоо хэдүүлээ ингэ хийн талаар авч үзье гэж байна. За хийн талаар авч үзэхдээ өмнөх нөгөө хийн термометр гэдэг зүйлийг авсан шүү дээ. Хийн термометрийн хувьд ямар хий ашиглах вэ гэхээр зэрэг харьцангуй яг хоо сирг хий гэж хэлсэн тийм ээ. Сирг хий буюу энэ бол нэгтгэлтэй хий. За даралт нь яг баг даралттай гээд бас хилцэн ч болж байна яг хоо зүгээр өндөр даралттай зүйлсүүдтэй харьцуулахад баг гэдэг даралттай. Харьцангуй утга шүү. Харьцангуй ойлголт баг даралт гэдэг бол. За ийм байх юм бол хэдүүл яг тэр хийн термометрийг үнэн зөв алдаа мадаггүй ажиллана гэж хэлсэн. За тэнгууд хийн одоо шин чанаруудыг хий дээр бол болж байгаа процесс гэдэг ч юм уу үйл явцуудыг судлах юм бол маш нарийн нийлмэл төвөгтэй байж болохоор юм яг уу судлагдсан. А хэдий төвөгтэй байж болох хэдий ч гэсэн энэ дундаас хэдүүлээ. Нэг тодорхой нөхцлүүдийг хийн дээрээ тавиад идеал буюу одоо юм загварчлсан хий гаргаж ирдэг. За тэнгууд энэ загварчлсан хий маань яг ямар ямар шин чанартай байх вэ гэж яг дараа нь нэг бүслэн тооч бичин. За яг ерөнхийд нь юу гэж ойлгох вэ гэхээр зэрэг хийг бүрдүүлж байгаа атом молекулууд нь зөвхөн ойрын зайд ирэх үедээ одоо биеинтэйгээ ойртоод ирэх үедээ л харилцан үйлчлдэг. Одоо таталцсан төлөвлөлдсөн гэсэн үг. А тэрнээс хоорондоо яг хол зайтай байх үедээ ерөөсөө биеинтэйгээ ямарч хамаарал байхгүй. За тэгээд одоо бүгдэрийнх нь хөдөлгөөн нэмэх замбрааг зүг бүхэнд яг чиглэлсэн тэгэд янз бүрийн хурдтай имх замбраагийн юм хөдөлгөөн хийж байгааг юу хэлдүүлээ нэг идеал хийгээд ихнээл чинь яг тодорхойлчих. За тэгэд яг ингэж тодорхойлсон идеал хий маань бидний одоо яг тасалгааны температур гэдэг ч юм уу бидний амьдрал өрнөж байгаа нь одоо дэлхийн агаар мандлын юм орчин нөхцөлийг бол хэлдүүлээ идеал хийгээ үзчихэд болохоор тийм нөхцөл гэсэн үг. Саний нөгөө нөхцлүүдийг тавьж байгаа энэ бол идеал хий гэж тооцогдж болно. Бидний иргэн тойронд байгаа амьдралтай ойрхон яг хийм процесс үү. За өөр гариг ихсээр очиод тэр даралт малт нь өөр мөр ч юм уу те температур бодлоор нь өөр болчих юм бол бас яг идеал хий гэж үзэж болохооргүй ч орчин байж болно. А ямар ч юм манай дэлхийн бидний амьдарч буй иргэн тойрны орчин дах хийг идеал хий гэж яг үзэж болно. За тэгээд идеал хий ер нь бол хийг ингээд судлаад үзье гээд тухайн хийн эзлэхүүн гэж байна.
За аслын гэдэг нь яаж вэ гэхээр зэрэг ямар нэгэн савн дотор орж яхах юм бол тэр хий маань тухайн саваа ингээд бүтэн дүүргдэг. Шингэнээс ялгаатай нь юу гэхээр зэрэг бид нэр аяганд ус хийлэх юм бол тэр аяганыхаа одоо яг доотлын ёролоос нь эхлүүлээл ус нь дүүрч эхэлдэг штэ. А хийн хувьд одоо аяган дотор хий байна гэх юм бол заавалч одоо ёролоос эхлэхгүй тэр аяга бүтэн дүүргчдэг. Одоо аяга таглаа тавьсан байлаа гэх юм бол тагтай аяган дотор хий бол ингээд аяга яг хуу тэр чигээр нь бүтэн дүүргэж байдаг. За тэгээ эзлэхүүн чухал. За тэрнээс гадна даралт нь ямар байна гэдэг нь яг чухал. Температур нь ямар байна гэдэг нь чухал. За температурыг том тавьж хэмжүүлж байгаа сайн зарч авах. За тэгээд энд хичнээн ширхэг одоо хий дотор хичнээн ширхэг атом байна вэ гэдэг нь яг бас чухал гэж байгаа. За ингээд ийм яг хэмжигдэхүүнд хоорондоо бие биенээсээ хамаарч байдаг харилцан хамааралтай байдаг. За тухайлх юм бол одоо хий дотор байгаа одоо атомуудын юм уу эсвэл молекулын хин те бөөмүүдийн тоон их байх юм бол тэрийг хадагаад тэр хийн савныхаа ханд учруулах даралт нь ихсэж идэг. А бүр ингээд тэр атомынхын одоо бөөмийнхэн тоон цөөхөн байх юм л те тухайн хийн бөөмийн тоо цөөхөн байх юм бол савныхаа ханд учруулах даралт нь багасж идэг. За гихмшлэнгэр яалч энд байгаа хэмжигдэхүүнд бол хоорондоо бие биенээсээ хамаардаг юм хэмжигдэхүүнд байгаамаа. За тэгээд энэ хэмжигдэхүүнүүд дундаас яг энэ тухайн хийн дотор байгаа хэдин ширхэг яг уу бөөм. За бөөм гэдгийн цаана тухайн хий маань яг уу атомоос дан атомоос тогтогч үүж болно эсвэл молекулаас тогтогч үүж болно шүү дээ. Тэрийн нэр юм хэдний хэлэлцээ бөөм гэж нэрлэнэ. Тэгэхээр хэдин ширхэг бөөмөөс тогтж байна гэдэг тоог нь хэлэлцээ онцлог яваж байгаа. За тэгвэл ер нь бол яг одоо зүгээр анги гэд аваад үү те анги дотор сууж байгаа юм бол анги таслахаа гэд тэр өрөөнд дотор байгаа молекулын тоог тоолё гэх юм бол агарынх нь яг молекулын тоог тоолё гэх юм бол асар их тоо гарна. Асар их тоо гарна. За тэгвэл асар их тоо гарч байгаа юм чи яг тэдний ширхэг гэж тоолоод байгаас илүү багцлаа тоолчвол яг амархан. Ер нь бол яг биднэрт илүү одоо хэлбэр болох нь шүү дээ багцлаа. За яг тэдэн ширхэг байна гэж нэрлэхгүйгээр тэдэн багц яг уу ширхэг юм байна гэж ярьчна гэсэн. За тэгмүүд багцлагдсан нэг тийм тоо байна. Тэрний үүд хэлэр зүгийн моль гэдэг яг уу хэмжигдэхүүн байна. Моль. За моль гэдэг маань молекул гэдэг үгний яг уу үндэс нь англиар моль гэж байна тийм. Молекул гэдэг үгний үндэс байхгүй. За тэгээд энэ нөгөө багцыг илэрхийлж байгаа гэсэн. Моль гэж ярих юм бол нөгөө молекулуудынхаа тоог багцлаад тэдний ширхэг юм аа нэг моль гэд нэрлэж байгаа юм байна л гэж ойлгох шиг ойлгож байгаа хэрэгтэй. За тэнгүүт яг энэ нэг моль гэдэг яг юм маань цаана яг ийм ширхэг байдаг гинэ. 602-ыг үржүүлдэг нь 10-23 зэрэгт. За тэгээд эренбийг харах юм бол бүр 10-23 зэрэгт гэж байгаа нэлийн өндөр юм битээ. Нэлийн том тоо байна. За энэ том тоо ширхэг ямиг одоо 602-ыг үржүүлдэг нь 10-23 зэрэгт ширхэг ямиг яг уу нэг моль гэдэг нэрлэгдэж байгаа юм байна. Одоо хэдүүлээ Монгол зэрэг Монгол зэрэгч одоо 10-т 100-т гэж ярьдаг штэ. Тэнгүүд одоо 100-т гэдэг үгний цаана яг 100 ширхэг зэрэг байна л гэсэн үг штэ. Тэгэхээр зэргүүдэ багцлаад байгаа гэсэн үг байхгүй. Түмт гэж ярих юм бол яг тэрний цаана одоо 100,000 зэрэг байна гэдэг ч юм уу те. Түмт гэдэг үгээр л тэр 100,000 гэдэг тоог илэрхийлээд байна гэсэн үг. Тэнгүүд моль гэдэг үгээр яг энэ 602-ыг үржүүлэх нь 10-23 зэрэгт ширхэг ямиг л яг багцлж хилээд байна гэсэн. За тэгвэл энэ тоог Авогадрогийн тоо гэж яг нэрлэдэг. Авогадрогийн тоо гэж нэрлэдэг. За тэгээд том N үсэг доор нь A үсэг тавьдаг. Том A үсэг. Энэ A гэдэг нь Авогадро гэдэг хүний яг нэрний эхний үсэг. За тэгвэл хэдүүл ингэж чиж байгаа. Юурын одоо тасалгаан дотор ч юм уу нэг тийм те савн дотор байгаа хий молекулыг тоолъё гэвэл асар их тоо юм. Тэгвэл заавалчгүй ягаад 602-ыг үүсгэн 10-23 зэрэгт гэж яриад байгаа. Зүгээр шууд 10-23 зэрэгээ яг багцлал энэ яг багц молекул гэж ч юм уу нэрлэж байгаа болов юм бэ те. Ягаад заавал урттала 602 гэдэг яг тоо сонгож аваад байгаа юм бэ гэдгийг асууж байна. Тэгэхээр энэ бас цаана нэг юм учир шалтгаантай учиртай. Тэр нь одоо хэдүүлээ дараа нь яг бодлого бодоход ач холбогдолтой байдаг учраас ийм
зориуд ийм тоо сонгож авчээ. За ямар ачаал бүтэлттэй гэхээр зэрэг ингэж байна. За хэдвэл химийн үйлэг систем гэж байдаг тийм ээ. Химийн үйлэг системдэр за атомын дис дугаар гэж байгаа. Атомын дис дугаар буюу хэдэн ширхэг яах вэ? Протонтой бай гэдэг. Цүн дотор хэдэн ширхэг протонтой бай гэдэг илэрхийлдэг тоо. За тэрнээс гадна атом масс гэж байна. Атом масс. За атом масс гэдэг юм байна. За тэгээд ингээ харангууд одоо яг энэ за энэ атом масс нэр ингэж байгаа. C12 гэж байгаа. C12. Энэ C12 гэдэг бол C гэдэг бол карбон буюу нүүрс төрөгч яах вэ? Төрөгчийн атом. Тэгтээ яг 12 гэдэг тоо хэлж байна тийм ээ. Тэгэхээр энэ альва элемент буюу атомууд изотоп гэж үүдэг тийм ээ. Нүүрс төрөгчийн яг 12 гэдэг изотопыг нь яах вэ? Нэрлэж байна. За тэгвэл изотоп гэдэг нь юу вэ гэхээр зэрэг яг элементийг бол протоныхын тоогоор яг тодорхойлдог. Тэгэхээр нүүрс төрөгчийн хувьд бол яг 6 дугаар элемент гэж явдаг. За тэгээд 6 дугаар элемент учраас зургаан ширхэг протонтой байж таараа. За тэгвэл 12 гэдэг тооны цааны үг гэхээр ерөнхийдөө нүүрс төрөгчийн маань ер нь атомын маань массыг бүрдүүлж байгаа ихэнх хэсэг нь протон нейтрон байдаг. Протон нейтроны хувьд бол масс нь ойролцоо. А электрон гэдэг нэмэгдэж байгаа. Тэгээд протон нейтроны хоорондын потенциал энерги гэдэг бас нэг тодорхой юм орж ирэн. Гэхдээ тэд нар нь харьцангуй баг. Ерөнхийдөө массыг бүрдүүлж байгаа нь протон нейтроных нь л оо жин давмгаалж орж ирж байгаа. Тэгэхээр яг 12 гэдэг изотопын цаана яг 6 ширхэг протон байх нь үнэн. Одоо нүүрс төрөгч маань 6 дугаар элемент учраас 6 протонтай байх хэвээр. Тэгээд 12 гэдэг цааны тооны цаана 6 гэдэг юм болж байгаа 6 нейтронтой л байж таах гэдэг гэсэн үг. Тэгэхээр яг энэ 6 протон болон 6 нейтронтой юм атомыг нүүрс төрөгчийн 12 гэдэг изотоп гэж нэрлэж байгаа. Энэ цаа нүүрс төрөгчийн 13 гэдэг изотоп ч байж болно. Тэрний үүгээр зэрэг 6 протон төрнөөс 7 нейтронтой байж болно. Эсвэл C14 гэдэг изотоп ч байж болно. Тэрний үүгээр зэрэг 6 протонтой тэгсэрнээс 8 нейтронтой байж болж байна. Тэгэхээр энэ бол бүгдээрэл 6 протонтой учраас ер нь бол сарм төлөвтө 6 электронтой гэсэн гадаа давхран да. Тэгэхээр яг л нэг элемент гэсэн үг. Химийн хувьд бол нэг л ижилшин чанартай гэхдээ яг массыг бодоод үзэх юм бол нейтроныхын тооноос хамаарад яг хоо өөр өөр масстай гэсэн үг. Гэхдээ яг энэ дундаас карбон 12 гэдэг 12 гэдэг изотопыг нь аваад үзье. За тэнгүүд 12 гэдэг изотопынх нь яг атом масс гэдэг яг химийн үйлэг систем дээр байгаа. Тэрний ямар утгатай вэ гэхэлээ 12 таслал тик тик гэсэн утгатай юм байна. Гүр яг 12 шүү дээ. За тэгээд энэнийх нь нэг чинь атомын масс нэг гэж байдаг. За одоо хэдүүл энэ атомын масс гэдэг нэг чинь талаар яг жоохон товч дурдаад үзье. За хэдүүлээ ингэж байгаа. Ер нь бол массыг хэмждэг системийн нэгж маань килограмм гэж байгаа тийм үү? Массыг хэмждэг систем нь бол килограмм. За масс килограммаар биш одоо центнер гэдэг ч юм уу тийм. Центнер одоо ногоо могоо ч юм уу хурааж авлаа гэх юм бол центнераар хэмждэг 100 килограммаар хэмждэг. За эсвэл бүр ингээд од эрхсийн массыг хэмжээ гэхлээр яг тедэн килограмм гэж ярихаас илүү нарны масстай яг харьцуулдаг. Манай нарны массыг 3 дахин үржүүлсэнтэй тэнцүү гэдэг ч юм уу. Манай нарны массын хагастай тэнцүү гэдэг ч юм уу ингээд нарны масс гэдэг юм хэмжээ бас байж болж байна. За, гээд ер нь бол лан, паунд гэдэг ч юм уу те, янз янзын масс нэгж байж болж байгаа. Тэнгүүт яг энэ атом гэд одоо химийн элемент гэдэг бол атом гэсэн үг те. Атомын массыг хэмжээ гэхлээр маш бага масстай учраас яг тэрэнд нь тохиромжтой нэгж ашигладаг нь тэрний үг гэхлээр зэрэг атомын масс нэгж байгаа. AMN гэж байгаа. Энэ дээр хуучин бол массын атом нэгж гэдэг хуучны ном юм дээр бол гарч илээ бах. Одоо атомын масс нэгж гэж нэрлэж байгаа бах. Тэгэхээр энэ ялгуур тэмдэглэсэн байсан гэсэн яг нэг л юм. За англиар atomic mass unit гэд AMU гэж нэрлэж болж байна. Эсвэл бүр оноос нэртэй тэрний үгээр зэрэг Dalton гэдэг нэртэй. Dalton. Dalton гэдэг нь яг л нөгөө атомын масс нэгжээ Dalton гэдэг яг нэр нэрлэлсэн байна. За тэгээд бүр яг товчлоод англиар нэрлэхдээ зүгээр дан U үсгээрч яг тэмдэглэж болж байна. За энэ бол яг элементийн масс буюу атомын массыг илэрхийлэхэд ашигладаг юм маш бага яг
хэмжээтэй юм нэг ч байгаа. За тэгвэл яг тэр C12 гэдэг элементийн дор атомын масс нэг ч атом масс гэд 12 таслал 00 гэсэн яг тоон утга байгаа. За энийг яг нүүрстрөгчийн 12 гэдэг изотопийнх нь масс гэхдээ атомын масс нэг чэр илэрхийлэгдсэн байгаа утга гэж байгаа. За тэгээд энийг одоо хэдүүл ашиглаад тэр Авгодрогийн тоо гэдэг юм яагаад заавал ингээд тэр 602 гэдэг юмтай сонгоод авчих вэ гэхэл зэрэг юм ба. Яг энэ за C12 гэдэг изотопийн хувьд л ирч. C12 гэдэг изотопийн хувьд яг атомын нэгж массыг нь тэлэрэ 12 атомын масс нэгжтэй гэж. Тэгвэл яг энийг нь 12 гэдэг тоог нь яг тэр чигээр нь хадгалж шүү дээ. Тэгээд энүүнийг грамм болгочих жоо. Нэг жин грамм. Грамм болгочих. За гэхдээ мэдээж 12 грамм гэдэг бол яг массын хувьд бол асрах юм шиг атомын хувьд бол асрах масс шүү дээ. Тэгээд энэ яг яаж юм гэхээр зэрэг N а буюу сайн нэг тоо сонгож авсан. Яга тийм тоо сонгож авсан юм байгаад байгаа шүү дээ. N а ширхэг яг уу. Атом нийлээд ё атомын масс нэгчтэй гэсэн юм тоог нь зүгээр шууд грамм болгоод хувиргацсан яг уу. Тоон утга нь хэвээр байгаа ийм одоо масстай байна гэдэг тоог Авгодрогийн тоогоос сонгож байгаа. Өөрөөр хэлбэл нэг Авгодрогийн тоогоос сонгоод авсан тэрний ажил гэхэлэр зэрэг хими үйлх системийн тэр доор нь байгаа гэдэг тэр тоог шууд автоматар грамм болгонгууд яг ийм грамм масстай атомууд нийт хэдийн ширхэг байх вэ гэдгийг илэрхийлж байгаа тоо. Аа тэгээд зүгээр ямар ч хамаагүй тоо сонгоод авчихсан биш. Үнэхээр 602 үржих нь 10-23 зэрт гэдэг тоо байна. Энэ үнийг нэг атомын масс нэг жир үржүүлэх юм бол өөрөөр хэлбэл шууд 1 грамм гардаг гэсэн үг. 1 грамм гардаг гэсэн үг. Атомын масс нэг гэдэг бол яг массыг одоо элементийн массыг илэрхийлдэг тусдаа массыг нэгж байна. А яг килограмм руу шилжүүлвэл нэлээд бага те. Яг килограмм руу шилжүүлээд тухайлах юм бол хэдүүлээ жишээ болгох нь яг бас бодож таарч байгаа. Тэгэхээр маш бага тийм массыг хэдүүлээ яг нэлээд их өндөр тоогоор үржүүлчихэнгүүт яг грамм гэсэн ирэмттэй гарч ирнэ. Гэхдээ тоон утга нь бүр яг үйлх систем дээр байдаг атомын масс нэгж гэдэг юмтайгаа яг яг таарж яхаар тийм тоо сонгож авчээ гэж ойлгоч. За ер нь бол энэ нэг атомын масс нэгж бол ойролцоогоор за 3 тоотон тоогоор ангууд 166 үржүүлэх нь 10-ийн хасах 23 зэрэгт 10-ийн хасах 23 зэрэгт 24 зэрэгт юм шүү. 24 зэрэгт граммтай тэнцүү байдаг гэж. Тэгэхээр яг шалгаад үзвэл хэдвэл 166-аг 6.2-ийг үржүүлэх нь 10-ийн 23 зэрэг үржүүлчихвэл үржүүлчихвэл энэ маань яг бүр яг 1 грамм гарч ичээ. Яг 1 бүхэл 1 грамм гарч ичээ. Тий. За тэгвэл Авгодрогийн тоо гэдэг нэг юм багцалдаг тоо сонгоод авчиж. Энэ тоо маань өөрөө яаж юм гэхээр зэрэг ийм ач холбогдол бүхий тоо байх нь вэ. За тэгээд 1 моль гэдэг бол юу вэ? Тоо гэсэн шүү дээ. Тэ? 1 моль гэж ярих юм бол нэг багц юм яриад байх. Гэтэ тэр багцсан дотор нь яг хэдэн ширхэг юм байх вэ гэхээр зэрэг Авгодрогийн гэж нэрлсэн ширхэг юм байх нь вэ. За энийг арай өөрөөр нэрлэх юм бол яг нүүрстрөгчийн 12 гэсэн изотоп үү C12 гэдэг шүү дээ. C12 гэдэг изотоп яг 12 грамм яг уу ийм бодис байх юм бол яг энэ 12 грамм C12 гэсэн изотопын бодисн дотор хэдэн ширхэг яг уу атом байна. Яг тэрнтэй тэнцүү тооны яг уу бөөмөс тогтох ямиг л авгод 1 моль гэж нэрлэдэг наа гэсэн. За бүр тодруулбал цаана Авгодрогийн тоо ширхэг ямиг 1 моль гэж нэрлэдэг наа гэсэн гэж. За тэгээд яг энэ Авгодрогийн тоо ширхэг нүүрстрөгчийн 12 буюу C12 гэдэг изотопын масс ямар байх вэ гэж бодож байна. Тэрний үүгээр зэрэг юуны маань нүүрстрөгчийн маань 12 гэсэн изотопын маань атом масс нь бүр 12 тасал тэгдэг гэж шүү дээ, тийм ээ. Атомын масс нэгж гэж байгаа. За тэгээд атомын масс нэгж, нэг атомын масс нэгж нь ойролцоо 166 гэсэн шүү дээ. Зан дээр бол 2 утга дорнтойгоо тоогоор авчиж 166. За тэрийг үржүүлэх нь Авгодрогийн тоо 12 ширхэг тий 12 ширхэг буюу 12 гэдэг
одоо тоон утгатай атом масс нэг жирээ. За ингээд бодонгууд яг 12 грамм гарч байгаа. Тэгэхээр яг үнэхээр яг Авогадрогийн тоош ирэх химиг альва атом ч юм уу молекулаас авлаа гэж бодоход тэрнийх нь хими үйлс систем дээр байдаг атом масс гэж нэрлэдэг байдаг юмнийх нь атом масс гэж нэрлэдэг байдаг тоон утгынх нь атомын масс нэгж гэдэг нэгжийг нь шууд грамм руу яг хувирсантай тэнцүү тийм масстай яг болж гарч ирдэг гэдэг хэдүүлэндээс харж болж байгаа гэсэн. За тэгээд ер нь бол хэдүүлээ энэ тэр атомын масс нэгж гэдэг юм хэдүүлээ яг мол масс гэдэг яг хувиргч болно гэсэн. Ер нь тэр 12 гэдэг тоог ерөөсө тэр чигээр нь яг арталтанд грамм гэдэг тоо тавиал тэрийг яг мол масс гэдэг нэрлэж байгаа. Мол масс молер масс гэдэг янз янзаар ч нэрлэж болдог. Англиар бол яг молер масс гэж. За тэгвэл яг энэ хими үйлс систем дээр байдаг атом масс гэсэн нэртэй атом масс гэдэг амьдрах нь арталт нь шууд грамм 50 гутаа атом масс биш мол масс гэдэг нэрлэлчин гэсэн. За тэгээд яг Авогадрогийн тоо гэдэг юм ачаал бүтэлтэй сонгосон учраас яг тэр мол массыг Авогадрогийн тоон тооцох юм бол яг нэг ширхэг яг атомын эсвэл яг нэг ширхэг молекулын масс гарчиж байгаа. За ус төрөгчийн бишээ гелийн одоо атомын хувьд нэг ширхэг атом нь ямар масстай юм бэ гэдгийг бодъё гэж энэ жишээ тийм жишээ. За тэрний үүгээр зүг гелийгээ дарах юм бол дөрвөн гелийн атом масс нь болохоор дөрвөн атомын масс нэгжтэй тэнцүү. За тэгээд тэрийн шууд яг мол масс гингүүтэй атомын масс нэгжийнх нь орно шууд грамм гаурлуулчихсан гэсэн. За яг грамм хувах нь мол гэдэг яг утгаурлаж ирж байна. Энд мол гэдэг юм яг одоо хэдүүлэн нэг радиан гэж үздсэн санаж авах тийм радиан гэдэг бол зүгээр тоо гэдэг ааш тийм гэхдээ үнсийг илэрхийлж байгаа тоо гэсэн. Нэг мол гэдэг юм бас адилхан тоо байхгүй. Хэдэн ширхэг бакцийг илэрхийлж байгаа гэсэн санаа. Тэр яг энэ яг ингээд багтлцсан юм явж байгаа гэдэг санаагаар нь мол гэж орж ирж байгаа. Ер нь бол тоо гэдээ ойлгочих жол. За тэгээд энэ 623 1023 зэрэгт атом мол гэж байгаа. Ер нь бол энэ атом гэдгийн оронд ширхэг гэдэг үгэж болно. Хэрвээ бүр санаж ах юм бол анх тодорхойлохдоо энийг бөөм гэж үтсэн байсныг санаж авах тийм. Энэ бөөмийн оронд молекул гэж үтсэн ч бас болно тийм үү? Хамаахгүй ер нь бол дандаа тоо ширхгийг л тоолж байгаа юм шүү дээ тийм. За тэгээд ингээд бодонгууд мол нь молтойгоо хураагдж таарлаа. Гарч ирж байгаа юм юу гэхэлэр зэрэг грамм атом гэсэн нэгжтэй юм гарч ирж байна. Энэ маань юу гэсэн юу илэрхийлж байна вэ гэхэлэр зэрэг яг нэг атомын масс гэдэг яг ямар атом байх гэхэлэр зэрэг гелийн атомын нэг гелийн атомын масс нь тэтчүү гэж гарч ирж байгаа. Энийг хэдүүлээ яг нэг гелийн атомын масс гэнгүү заавалчгүй граммыг хавах нь атом гэсэн нэгжтэй зүгээр грамм гэдэг нэгжтэйч бичсэн болоо шүү дээ. Тэгэхээр яг энэ дага атом гэдэг юм бол ширхгийг илэрхийлж байгаа. За нэгжгүй юм гэж ойлгоч бол мол гэдэг бас адилхан яг хуу. Яг багцын тоог илэрхийлж байгаа нэгжгүй гэж ойлгоч бол. Гэхдээ нөгөө радиан гэдэгтэйгээ адилхан багц гэдэг юм ийм тоолж байгаа шүү гэдэг утгаар нь яг хуу. Мол гэж хэлээд байгаа юм байна. За одоо хэдүүлээ яг ингэж нөгөө хийн шин чанарыг судлах яг ингээд хичнээн ширхэг молекулаас хичнээн ширхэг бөөмөс тогтж байгаа гэдгийг судлах шаардлага. Тэгээ тэр нь яг үнэхээр даралт температур гэдэг юм да нөлөөлдөг гэсэн. За тэгээд яг хичнээн ширхэг юм байна уу гэдэг тоолохдоо багцаар тоолно гэсэн. Багцаар тоолохдоо Авогадрогийн тоо ширхэг гэдэг юмыг нийлүүлээд нэг нэг багц гэдээ нэрлэж байгаа тийм ээ. За тэнгууд хэдүүлээ энэ дэр ингээ. За би яг энэ хэсэгт очиж. Хэдэн ширхэг багц юм байна уу гэдэг болохдоо ер нь яг нийт хэдэн ширхэг яг молекул вэ? Нэг энэ хэдэн ширхэг бөөм байна. Тэрийг яг нөгөө багцынхаа яг тоо ширхэг хуваачих юм бол хэдэн багц байна вэ гэдэг нь гарч ирнэ. Буюу өөрөлдөлт хэдэн мол байна вэ гэдэг юм гарч ирнэ. За энэ нэг бодисын тоо хэмжээ гэж нэрлэдэг. За N үсгээр тэмдэглэж байгаа заримдаа эдгээр new үсгээр ч тэмдэглэдэг. New үсгээр ч тэмдэглэдэг. За энийг өмнөх слайд дээр харах юм бол энэ дээр гарч ирсэн байгаа. Энэ N. Энэ бол бодисын тоо хэмжээ. Бодисын тоо хэмжээ боёо тухайн бодис хэм тухайн бодис хэдийн ширхэг молекул хэдийн ширхэг бөөм байгаа вэ гэдгийг тэ хэдийн ширхэг юм байгаа вэ гэдгийг асууж байгаа. Тэрэнд хариулдаг тийм тоо гэсэн. За тэгээд энэ багцлсан тэгээд бодисын тоо хэмжээ гэж нэрлэж байна. А нэгж нь яг уу мол гэсэн нэгжтэй гарч ирнэ. За тэгээд энийг олохдоо ер нь бол N-ийг олохдоо нийт хичнээн ширхэг молекулын тэрийг нь багцынхаа тоонд олж таарна. А энэ өөрөөр
тухайн бодис маань өөрөө нийт ямар мастай байсан тэрийг нь яг моль маст нь хуваасантай тэнцүүж байгаа. За моль масыг мюс гэж тэмдэглэж байна. А яг номны хувьд бол том эмс гэж тэмдэглэж байгаа шүү. Тийм тэмдэглэгээний тийм ялгаатай юмуд гарч байгаа гэдэг бас санаарай. За тэгээд энэ хоёр томьёо бол тэ нийт молекулын тоог вакцины молекулын тоонд хуваах, авгадрогийн тоонд хуваах, эсвэл нийт бодисын масыг моль маст нь хуваах ямар ч ялгаа байхгүй. За энэ үний гаргалгааг нь хэлтүүлээ. Бас хэлбэр харж болно. За, за тэнгууд одоо идеал хий. Идеал хийн дээр нэг юм хэд хэд юм байгаа. Тэрний үүрэгээр зөв юм тос тустай 3 хүн. За яг идеал хийгээд ер нь бол хийн талаарх шин чанаруудыг нь судалж үзээд ингэсэн юм байна. Температур тогтмол үед гээд. Температур тогтмол үед температурыг тогтмол барьж чадах юм бол тэр хийн даралт болон эзлэхүүн гэдэг эмчтэн хүн хоёр хоорондоо уруу хамгаалалтай байна гэдэг нэг хүн судалж байна. Бас дахиад нөгөө төх болно. Даралтыг нь тогтмол бариад авах юм бол нэг үлцэн эмчтэн хүн буюу эзлэхүүн болон температур нь хоорондоо шууд хамгаалалтай байна. Өөрөлдөл даралт тогтмол байхад температур нэмэгдвэл эзлэхүүн дагаал нэмэгдэнэ. Температур буурвал эзлэхүүн дагаал буурдаг гэсэн. Бас дахиад эзлэхүүн тогтмол үед бас дахиад нэг хүн судалжээ. Тэрний яасан гэсэн чинь даралт болон температур нь бас адилхан яг шууд хамгаалалтай байдгийн байна гэдэг. За тэгвэл эндээс хэдүүлээ яг энэ P буюу даралт, V эзлэхүүн, температур T гэсэн энэ гурван хэмжигдэхүүнд хоорондоо нэгийг тогтмол болгочих учраас нөгөө хоёр нь хоорондоо харилцан хамгаалалтай байгаад байгаа юм байна. Тэгээд яг пропорционал хамгаалалтай юу, уруу пропорционал хамгаалалтай юу гэдгийг нэгтгэхэд бичих юм бол хэдүүлээ ийм томьёо болно гинэ. Даралтыг эзлэхүүнээр үржүүлсэн нь за ингэж пропорционал хамгаалалтай. Пропорционал хамгаалалтай да. Температуртай пропорционал хамгаалалтай. За тэгээ пропорционал хамгаалалтай дээр нэмээд нөгөө бодисын тоо хэмжээ гэсэн тийм ээ. Энэ юм зэрэг хэлж байгаа. Бодисын тоо хэмжээ гоо хідэн ширхэг молекул байгаа вэ гэдэг илэрхийлдэг. Гэтэ багцаар нь тоолсон тоо шүү тийм ээ. Тэдэн багц юм байна гэдгээр илэрхийлсэн тоо автаа. Тэгээд энэ нэг юм R гэсэн яг уу. Пропорционалын тогтмолоор үржүүлсэн тийм ээ. Тэнцүүлж таарч гэсэн. Хоорондоо пропорционал хамгаалалтай байсан юм тэнцүүлж байгаа. Гэтэ. Пропорционалын коэффициент оруулж байгаа. Тэгээ бидний бол яг пропорционалын коэффициент. За тэгээд энэ пропорционалын коэффициент маань R гэдэг маань яг ямар утгатай вэ гэхээр зөв юм утгатай гэж байна. За нэгжний хувьд бол системийн нэгжин Joule мол Kelvin гэсэн нэгжтэй. За энийг арай өөр өөр литр гэсэн нэгж литр болон атмосферийн урт үр нэгжээр илэрхийлэх юм бол тэг мөнгөний Т-атмын 821. За тэгээд яг энэ тооцоос хэдүүлээ яг юу гэдгийг болох вэ гэхээр зэрэг яг атмосферийн даралт, буюу 1 атм гэсэн даралт энэ чинь цаана 960. 960 гэдэг нь 700 гэдэг л өгшин. Бас нэр өмнөх сэдвийг өөр юм та андуурч яа гэж байна. 960 шиг санахын 700 орчлоо. За мөнгөсний багны даралт энийг ивэгаараа бүгдээрээ нэгтэл чараарэ энэ тоотыг ер нь бодсон чи 960 төлөв 760 ч гэдэг лөө мартад сансан биш үү. За яг ийм даралттай байх үед бүх төрлийн хий тэ бүх төрлийн хий яг 1 моль гэсэн хэмжээтэй байх юм бол 1 моль буюу яг энэний цаана Авгадрогийн тоотой тэнцүү 602-ийг үржүүлэх нь 10-23 зэрэгт ширхэг ийм молекулаас бүрдсэн хий байвал эзлэхүүн бүгдээр ижилхэн 22.4 литр байдаа гэдэг яг нь дүгнэлтийг гаргаж ирч болно. Тэ? П гэд энэ нь болохоор 1 атмосфер болчлоо. За, В нь ямар байх юм мэдэхгүй байна. Гэтэ Э нь бол яг нь бүгдээр ижилхэн 1 моль байх юм байна. 1 моль байх юм байна. За, Э гэдэг мань өөрө тогтмолтой тэ. Тогтмол. Пропорционалын коэффициент. За, А тийм тэг Цельсийн градус гэж байгаа. Температур мань тэг Цельсийн градус буюу хэдүүлээ Кельвиний хуваарьар бичих шаардлагатай 273.15 Кельвин. За, тэнгүүт яг энэ дээдлийн хийн идеал хийн хууль гэдэг байгаа энэ томьёон дээр хэдүүлээ P буюу даралт, молийн тоо хэмжээ, за, R бол тогтмолтой, температур гэдэг тоо утгуудыг орлуулбал V буюу эзлэхүүн гэдэг бол үргэлж ижилхэн 22.4 литр. За, цаана 22.4-ийг үржүүлдэг нь 10-ийн хасах 3 зэрэгт метр куб гэдэг юм. Яг ийм тогтмол утгатай байдаа гэж. За, энэ хэдүүлээ юм дээр үздэг штэ. Ийм хичээл дээр гарч идэх те. За, ийм байдаг гэдгийг харж болж байна. За, энэ бол ингээд идеал хийн
хөйл. За нэг өмнө хэлсэнтэй энэ Бойл, Чарл, Гейл Сак гэдэг энэ гурван яг уу тустай хуйлуудыг нэгтгэж гисэн яг уу нэг хуйл гэж байгаа. За энийг Калипро Менделеевийн тэгштгэл гэж бас заримдаа нэрлэдэг. Хадвал бол идеалхийн тэгштгэл гэж нэрлэж авчна. За тэгээд идеалхийн тэгштгэл дээр идеалхийн хуйл дээр хэдүүлэн жоохон хувиргалт хийж байгаа. За тэр хувиргалтын үйл ажиллагаа нь бодисын тоо хэмжээ гэдэг. Энэ бол нийт хэдэн шиг молекул байна тэрийг яг уу нийт яг уу молекулын тоо тэрийг яг уу багц багцын тоонд яг уу харьцуулж байгаа штэ. За энийг яг уу орлуулъя. Энийг уух нь n а гэдгээр. За орлуулчих юм бол яг уу энд n угааг орлуулсан маань яг уу n нийт шиг молекулын тоог Авогадрогийн яг уу тоонд туучлаа. За эндээс нэг юм арай өөр хэлбэртэйгээр бичиж болж байгаа. Тэрний юу гэхээр зэрэг энэ n a квах нь биш r квах нь n a гэдэг илэрхийлэл байна. Энэ r квах нь n a гэдэг илэрхийлэлийг бодох юм бол за r маань 831 гэсэн шүү дээ. 831-ийг 600-аар хөрвүүлэх нь арай 23 зэрэгт ингээ хуваангууд энд байгаа тоогоч их юм байна. 1138 хөрвүүлэх нь арай 23 зэрэгт. За нэг жин бодох юм бол Joule Kelvin гэдэг. За энэ тогтмол тоог Boltzmann-ийн тогтмол гэж нэрлэдэг. Болцманы тогтмол гэж яах вэ? Нэрлэдэг. За хэдүүлээ одоо энэ Болцманы тогтмол гэдэг юм аа яах вэ? Цаашаа хин кинетик онол гэдэг юм дээр гарч ирдэг юм учраас өөрчлөөд өөрөө тодорхойлчих. За тэгэхээр Болцманы тогтмол гэдэг юм яах хэдүүлээ яах вэ? Шинэ тодорхойлчингууд идеал хийн тэгштгэл маань, идеал хийн тэгштгэл маань идеал хийн тэгштгэл маань дараах яг уу хэлбэрт олчихно. Далт эс хүний нийлбэр нь нийт молекулын тоог Больцманы тогтмол оржүүлээд температур оржүүлсэнтэй тэнцүү. За зөнгөт одоо хэдүүлээ яг хийн кинетик онол гэдэг зүйлийг яг ашиглана. Хийн кинетик онол гэдэг маань альфа хийг бүрдүүлж байгаа нь дандаа атом молекул. За тэгээд тэр атом молекулуудын эмх замбраагүй хөдөлгөн гэдгийг цаана одоо хэдүүл саяйлсан хийн даралт, хийн эзлэхүүн, хийн температур гэдэг нь бүгдээр нь яг тэр молекулууд эмх замбраагүй хөдөлгөн гэж үзээд тайлбарлаж болдог юм онолыг хийн кинетик онол гэж нэрлэж байгаа. За тэгээд хийн кинетик онол дээр яг юу яадаг вэ гэхээр зөв ер нь бол идеал хийг сонгож авна. За идеал хийн дээрээ яаж юм гэхээр зөв тэр идеал хийн дэх молекулын тоо нь яг асар их гэж байгаа. Тэг. Зүгээр нэг их ч биш нэг нилийн их тэр Авогадрогийн тоо бүр 10-23 зэрэгт эрэмбэттэй дүүцхүүц хэмжээний их маш олон яг молекултай. За тэгээд молекулт ус бүр нь яг Ньютоны хуулиуд захирагдана. За тэгээд эмх замбраагүй хөдөлгөөн хийн. Ерөнхийдөө харах юм бол яг нэг ширхэг молекулыг дангаар наваад үзээд мөнгөлдөөн өнөдрийг тийм тооцсон бол хурдтал гэдэг юм яг ингэ тооцоолох боломжтой дий ч гэсэн асар олон тооны молекул байгаа учраас нийтээр наваад үзэх юм бол эмх замбраагүй хөдөлгөөн хийнэ. Эмх замбраагүй хөдөлгөөн одоо хурдныхын чиглэлүүд нь яг нийтл руугаа туушсан биш. Хаашаа ч ямаггүй байж болно тийм. За хурдан бүр янз бүрийн утга авч болно. Хаашаа ч ямаггүй чиглэлтэй явж болно гэж ойлгоно. За тэгээд хоорондоо мөргөлдөн мөргөлдөхдөө харимхай мөргөлдөн буюу энерги алдагдахгүй гэж үзсэн. Мөргөлдөнөөс болж. За тэгээд зөвхөн мөргөлдөх үедээ л хоорондоо яг харилцан үйлчлэлцдэг. Мөргөлдөө цалаад явчихсныхаа дараа жоохон хол зайтай байгаа ч гэсэн таталцлын хүчин үйлчлэл үйлчж гэнэ гэсэн үг биш. Мөргөлдлөө тэрнээс хойш ахиж харилцан үйлчлэхгүй гэсэн. Яг буцаж мөргөлдвөл дахиад харилцан үйлчлэлцэн. Мөргөлдөө дуусны дараа харилцан үйлчлэл байхгүй гэсэн. За тэгээд молекулууд маань мэдээж тодорхой хий маань тодорхой савны дотор байгаа учраас тэр хий молекулууд савныхаа хантаа мөргөлдөхтэй мөн адилхан харимхай мөргөлдөө хийнэ гэж байгаа. Харимхай мөргөлдөөн гэдэг нь мөргөлдөөний явцад энерги яг уу алдагдахгүй кинетик энерги бол яг уу хэвэндэ байна гэдэг илэрхийлж байгаа. За тэгээд хий молекулуудыг нэгэн ижил гэж үзэж байна. Хооронд нь ялах юм арга байхгүй нэгэн ижил гэж үзлээ. За тэгээд ингэж үзснээр хэдүүлээ яг уу идеал хийг одоо энэ дэр хэдүүлээ яг уу идеал хийг сонгож авч байгаа тийм. За тэгээд энэ идеал хийн дээрээс хэдүүл яг молекул кинетик онолоор тооцоол хийж байгаа. За тооцоол хийхдээ даралтыг хэдүүлээ тооцоолох гэж байгаа. За даралт. Идеал хийн даралт. За ямар юм байх юм болоо гэд хэдүүлээ бодох гэж байгаа. За тэгэнгүүт энэ дээр ингэ. За хааш хаашаага д гэсэн өргөнтэй ийм куб сав байна гэж сүлчих төхөө. Куб сав. Энэ одоо куб хэлбэртэй сапа. За энэ савн дотор яг хий байгаа. Хий буюу молекулуудын цуглуулга маань байгаа.
За тэгээд энэ молекул маань ингээд хаашаа ч хамаагүй янз бүрийн чиглэлтэй хурдтай, янз бүрийн хэмжээтэй хурдтай. За энэ дундаас яг энэ молекулынхаа X тэнхлэгийн дагуух хурдны байгууллагчийг нь онцлоод авах үзэж VX гэдэг. За тэнгууд энэ молекул маань өөрөө X тэнхлэгийн дагуу VM V1 X гэдэг энэ нэгдүгээр молекулыг авч байгаа шүү. Энэ дотор нэг нийт N шиг молекул байдаг бол бүгдээр ингээд лист дугаараар нь дугаарлагдсан гэдэг. Тэндээсээ яг ихний нэгдүгээр молекулын яг нь сонгож аваад. За тэгээд энэ ихний нэгдүгээр молекул маань яг одоо энэ явж байгаа чиглэл маань шиг X тэнхлэг маань шиг байх шүү, тэ? Шиг байна. За тэгээд X тэнхлэгийнхэн дагуу яг нь одоо энэ нүүрнтлийн ханыг гэж мөрөгч जैन. Нүүрнтлийн хан маань энэ цаадалд байгаа гэсэн үг, тэ? За энэ ханыг мөргөөд буцаагаад ойхтуу харимхай ойн гэж үтсэн байна. Тэгэхээр ойхоос өмнө инүүний манд импульс нь MV1X байна. Ойсны дараа хурд нь яг эсрэг чиглэлтэй болж учраас импульс нь сөрөг утгатай болно. За тэгээд импульсийн өөрчлөлт гэдэг зүйлийг бодох юм бол чинь юу яаж юм бэ? За цаашаа гэж хэл. За яг ямар ч өөрчлөлтийг нь болохоор хасах тэмдэгтэй гарч ул чинь нэмэх тэмдэгтэй гарч ул чинь ямар ч импульсийнх нь модул гэдэг талаас нь авах юм бол энэ яг нэмэх яг 2MV1X гэсэн утгатай яг импульсийн өөрчлөлт гарч ирж байгаа. За тэгээд энэ импульсийн өөрчлөлт хэдүүлээ яг Ньютоны 2 дугаар хуулиас санах юм бол импульсийг өөрчлөлт гэдэг бол MA та яг ижлэхэн байгаа. MA та буюу яг импульсийн өөрчлөлт гэдэг маань өөрөө молекулд ханы зүгээс үйлчлж байгаа хүч зөрүүлээд молекулаас ханд үйлчлж байгаа хүч гэдэг зүйлийг илэрхийлнэ гэсэн үг. Тэгэхээр импульсийн өөрчлөлтийг яг тэр тухайн импульсийн өөрчлөлт явагдсан хугацаанд нь яг харьцуулах юм бол энэ бол хан болоод молекул хоорондын харилцан үйлчлэлийн хүч гарч ирж байгаа. За тэгэхээр яг энэ F1-ээр нэгдүгээр молекулын зүгээс ханд яг үйлчлж байгаа хүчийг тэмдэглэж байгаа гэдээ ойлгож байгаа. За тэгвэл энэ дельта Т гэдэг юм яг хэдүүлээ яг дунджаар аван дунджаар аван. Ер нь бол ингээд молекул яг ханы очим мөрөхт бол асар богино хөцөлт зарцуулагдана. А тэгчээр ер нь бол олон дахин энэ одоо хан дотор яг энэ савн дотор одоо нүүрнтлийн хан хүүд тэ энд бол олон дахин ирж ойж мөргөн. Тэгэхээр олон дахин импульс солигдож байгаа нийт хугацааныхаа дунджаар нь яг одоо яг хувааж байгаа гэсэн. За тэгэхээр энэ импульсийн мөн өөрчлөлт нь 2MV1X болсон. А дельта Т гэдэг одоо нэг хугацааныхаа юг дунджийг бодохдоо энэ молекул маань савны нэг ханаас эхлээд одоо даралт өчрүүлж байгаа даралтын тооцож байгаа нэг ч мөрөглөө мөрөгснөөхөн дараа буцаад яг анхны барил дээр ирж байгаа. Энэ хугацааг нь яг дундж хугацаа гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ дундж хугацааг болохдоо савны ирмгийн урт буюу 2D байгаа. 2D гэдэг нь яг савны ирмгийн уртын дагуу ирээд буцна гэсэн үг байхгүй. Тэгэхээр 2 дахин авч байгаа. За энд X тэнхлэгийн дагуу хурд маань V1X гэсэн яг хурдтай байгаа гингүүд хугацаага ингэж олж байна. За тэгээд энэ хугацаагаа орлуулад импульсийн өөрчлөлтийг энэ хугацааны өөрчлөлтөнд хувааж агаад нэгдүгээр яг молекулын зүгээс ханд учруулж байгаа нүүрнтлийн ханд учруулж байгаа хүчийг тооцоолонгууд дараах илэрхийлэл гарч ирж байна. За тэгээд энэ дараах илэрхийллийн хувьд бол зөвхөн нэгдүгээр молекулын зүгээс л яг ханд үйлчлж байгаа учраас. За тэгэнгүүт хэдүүлээ нэг юм хурднуудын нэгдүгээр молекулын хурдны квадрат, хоёрдугаар молекулын X тэнхлэгийн дагуу хурдны квадрат, гуравдугаар молекул X тэнхлэгийн дагуу хурдны квадрат те. N-дүгээр молекул X тэнхлэгийн дагуу хурдны квадратуудыг нэмээд N-т хуваачих юм бол энэ яг бүх молекулуудын яг X тэнхлэгийн дагуу хурднуудын квадратуудын дунд чинь гэж гарч ирж байгаа. За тэмдэглэхлээр дээгүүр зураас тавь тэмдэглэж байна. Дээгүүр зураас тавьж тэмдэглэсэн тэмдэглэгээ бол дунд чиг илэрхийлдэг те. За за энэ хэдүүлээ дараа нэг онцгойч нэр өгнө. Хурднуудын X тэнхлэгийн дагуу молекул бүрийн хурднуудын квадратуудынх нь дунд жоох нь. За тэгээ яг энэ утгаар нь ойлгох юм бол ер нь бол яг савны нүүрнтлийн ханд учруулж байгаа нийт хүч маань нөгөө молекулууд тус бүрийн яг хүчнүүдийн нийлбэртэй тэнцүү байгаа. Нэгдүгээр молекул дангаараа л яг нүүрнтлийн ханыг мөргөд байгаа шүү. Бусад бүх яг молекул нүүрнтлийн ханыг хүч мөргөж байгаа. Тэгэхээр молекул болгоны зүгээс нүүрнтлийн хан хүч үйлчлээд байгаа. Тэгээд нүүрнтлийн ханд үйлчлж байгаа. Нийт хүчиг бол молекул болгоны тус бүрийнх нь яг хүчнүүдийн нэмэгдлэр илэрхийлэл маань яг үнэхээр V1X одоо яг V1X
Ер нь бол зайн дээр ингэж чим бол m v e x квадрат хуваахна. Т явуулж өрөхгүй. Тэгэхээр ингээд молекул бол нэг сэтгэлийн давх хурднуудын квадратуудыг n-ээр үржүүлээл т хуваагаад нэмээд байна гэсэн. Энэ нэмж байгаа нийлбэрийг хэдүүлээ яг хуу том n хуваагаад буцаага том n-ээр үржүүлсэн байна. Том n хуваасан гишүүн болохоор одоо нөгөө хурднуудын квадратуудын дунд жуулаад n гэдэг үржүүр яг хуу тусдаа гараад ирчихэж байгаа гэсэн. За энэ бол молекулууд одоо хий хэдүүлээ молекулуудаас тогтно. Молекулууд нэмж замбрааг үүдлэн хана болон хоорондоо мөрөлдөхтэй харимхай өн гэдгээс нь хэлээ. Яг нэг талын ханыг сонгож байгаа тэрнд учруулах нийт молекулуудын хүчнүүдийн нийлбэрийг нь яг бох молекулууд хүчнүүдийн нийлбэрийг нь тооцоолж гаргасан байна гэсэн үг. За энийг цаашаа үргэлжлүүлээд явъя. За үргэлжлүүлж явахын тулд ингэж байна. Ер нь бол молекулын нийт хурд x y z гэсэн гурван хэмжээний давх байгуулагчудаас байгуулагчудаараа байгуулагчудаа квадрат зэрэг төвшүүлээд нэмсэн нь нийт молекулын маань хурдны маань одоо өөрийнх нь бүтэн хурд нь гарч ирнэ. Бүтэн хурдтай хамт квадрат гарч ирнэ. Ингээд бодонгууд энэ x, y, z гэдгээр гурван тэнхлэгийн хувь аль нэг нь онцгой биш. Одоо эмх замбрааг хөдөлгөнгөд хурдны чиглэл нь хаашаа ч хамаагүй тийм нэгэн жигд бүгд ижил магадлалтайгаар явна гэсэн учраас зөвхөн x тэнхлэгийн давуу хурд нь л яг хуу давмгаа байна. Y тэнхлэгийн давуу хурд нь яг хуу жоохон сул байна гэж хэлхийн аргагүй учраас энэ дэго vx, vy, vz гэдгүүдийг бүгдээрээ ижил тэгш хэрэгтэйгээр гээд ойлгочих болно. Өөрөөр хэлбэл яаж ч гэдэг нь зэрэг энийг хэдүүлээ. 3 vx квадрат гэж бичиж болно гэсэн. Өөрөөр хэлбэл эндээс хэдүүлээ vx одоо x тэнхлэгийн давуу хурдны квадратын дунд чиг бүх молекулуудын ямар ч хурдных нь байгуулагч задлаагүй хурдных нь өөрийнх нь одоо бүтэн модуль гэсэн үг тийм. Хурдных нь бүтэн утгынх нь квадратуудын дунд чиг 3 хуваасантай тэнцүү гэсэн яг юм. Дүгнэлтэнд хүрчихэж байгаа. За тэгээд энийг заавалч нөгөө нүүрдлийн хан буюу нөгөө x тэнхлэгтээ перпендикуляр хан дөрүүлж байгаа хүчийг тооцоолох хэрэг x тэнхлэгийн давуу хурдны яг уу квадратын дунд ч гэхгүйгээр ямар ч хамаагүй хаашаа чиглэжээс хамаахгүй хурдны минь чиглэл юу гэсэн хамаахгүй нийт модулын квадратуудын дунд чаар илэрхийлчихлээр энэ 3 гэдэг яг уу коэффициент гараад ирчихэж гэсэн 3 гэдэг коэффициент. За тэгээд энийг цааш үргэлжлүүлээд явлаа. За үргэлжлүүлж явахдаа энэ нэгдүгээр яг уу нүүрдлийн хан дөрүүлж байгаа хүчийг болсон юм бол нүүрдлийн хан дөрүүлээд байгаа чиг нүүрнтлийнхаа яг ханы талбайд нь очиж байгаа. Өөрөлдөөл энэ ханы талбай мөнөөрөө d квадрат ч үү, тэ. Тэгэхээр d квадрат тухайлэр за ингээд орлуулад явангууд энд n-ийх бахан d гэжсэн d куб болж байгаа. За тэгээд d куб гэдгийг хэдүүлээ бодох юм бол хаашаашаага d гэсэн ирмэгтэй куб төр сонгож авсан шүү дээ. Тэ хаашаашаага d гэв. Тэгвэл d куб гэдэг бол бидний сонгож авсан кубийн маань эзлэхүүн болж таарах. За тэгвэл энэ d куб гэдгийг эзлэхүүнээр нь орлуулчихын гол дараах илэрхийлэлтэй болно. За тэгээд энэ илэрхийлэл дээр энэ хоёр нь mv квадратын дундж хурдны квадратын дундж гэдгийг хоёроор хуваагаад хоёроор үржүүлчихлээ. Тэгэх юм бол энд хувааж байгаа хоёр нь тусад нь хаалтан дотор яг бичээд үржүүлж байгаа хоёрын урттал нь гаргаж авчвал дараах илэрхийлэлт болж байна. За тэгээд энэ дараах илэрхийлэл дээр зөвөөд нөгөө ягаад хоёр гэдэг коэффициентээр үржүүлж хувааж байгаа гэхэлэр энд mv квадратик хуваах нь 2 гэдэг маань тэгээ кинетик энергийн том ямар байдгийг санах юм бол тэрнтэй төстэй харагдаж байхгүй. Тэрний нэг нь mv квадратик санах хэрэгтэй тийм. За энэтэй төстэй болох гэдэг яг нь 2-оор үржүүлээд хуваачлаа. За ингээд цааш үргэлжлүүлээд одоо хэдүүл яг бодоод байгаа хэрэг зэрэг даралтыг бодоод байгаа. Даралт. Нөгөө савны ханд учруулах даралтыг бодоод байгаа. Энэ даралтыг ингээд цааш үргэлжлүүлээд бодоод явсан чинь манай илэрхийлэл мөнөөсөө яг ийм болоод төрчлээ. Энийг хэдүүлээ нөгөө идеал хийн тэгштгэл гээд өмнө гаргаж ирсэн шүү дээ. Идеал хийн тэгштгэл. Калибро мөндлийн тэгштгэл хийж нэрлж болно гэсэн үг тийм. Юуне Бойл, Чарльз, Гейлсакийн хуулиудыг нэгтгэсэн хууль. Тэн дээрс нь хэдүүлээ Боолцмын тогтмол гэдэг шинээр юм оруулж ирээд бичижсэн тийм. За тэгэхээр идеал хийн тэгштгэл гээд өмнө гаргацсан байсан юм даа гэдэг үг яг зэрцүүлээд харьцуулаад харчих гэсэн. За зингүүт энэ дээр яаж ингэж хэлэх зүгээр идеалийн тэгштгэлээс даралт гэдэг зүйлийг тусна ялгаад авчих юм бол чинь нийлхүүн өрчихсэн байхгүй. За энэ томьёо бичгтээ шивж оруулахдаа алдсан байж том аа.
Улаа явчлаа шүү. Эндээ YouTube авахсан биш үү? Vita авахсан биш үү? За. За энийг ингээд засаж яах юм бол ямар ч сайн дах уу? Гарч ирэх дүнэлт маань яах уу? Зүг байна. За энэ дүнэлт юуг илэрхийлж байна вэ гэхээр зүг эндээс яах вэ? Хэдүүлээ. MV квадратын хуваахны хоёр гэсэн илэрхийлээ яах вэ? Тусдын ялгаа үзчих юм бол энэ 2.3kB буюу Боцман тогтмолыг үржүүлдэг нь температур болоод өрчөж байгаа. За тэгээд энэ 2.3 одоо К Боцман тогтмол Т гэдэг зүйлийг хэдүүлээ. Нийт молекулынхаа тоогоор яах вэ? Үржүүлээд өгчээ л дээ нийт молекулын тоогоор. Тэр нь яаж юм гэхэлэр зэрэг нь уртлын яах вэ гэж юм ба штэ. Одоо хурдны модулынхаа квадратын дунд чиг нь масс авчруулаад хоёрт хуваачиж байгаа. Энүүнийг нийт молекулын тоогоор үржүүлэхэд энэ яах вэ? Энэ тэгшлийн одоо энд сүйд одоо тэмдэглээд байгаа дөрвөлжин ногоон дотор байгаа те. Энэ илэрхийлэл маань тэр молекул одоо хийг бүрдүүлж байгаа бүх молекулуудын кинетик энерги нийлбэр байхгүй. Хийг бүрдүүлж буй хим бүх бөөмийн за молекулч байхгүй бөөмийн кинетик энергийн нийлбэр нь болж байгаа хэрэг. За тэгээд тэрийг нийтвэл яг хөө кинетик энерги тотал гэдэг нь болчихж байгаа. Хийг бүрдүүлж байгаа бүх молекулуудынх нь тус тусынх нь кинетик энергиудыг бүгднгийн нэмсэн гэсэн үг. За ингээд энэ нийлбэр манд цаадалтаа юу болж байгаа гэхээр зэрэг 2.3 гэдэг яг хөө тоотой нийт молекулын тоог Боцманы тогтмол оржүүлээд температур оржүүлсэн тэнцүү. За энэ дээр нийт молекулын тоо гэдэг хэдүүлээ. Энд юу яаж өгсөн байна? Авогадрогийн тоогоор үржүүлээд авогадрогийн тоонд хувааж өгсөн байна. За тэгээд энд нийт молекулын тоог авогадрогийн тоонд хувааснаа молийн тоо юм уу? Багцын тоо гэж байна. За тэгээд авогадрогийн тоог Боцманы тогтмол оржүүлэхээр буцаад R гарахыг санаж байгаа тийм ээ. Боцманы тогтмол хэдүүлээ яаж гарч ирсэн бэ гэхээр зэрэг хийн универсал тогтмол R-ийг хуваах нь авогадрогийн тоо гэж гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр Боцманы тогтмолыг авогадрогийн тоогоор үржүүлвэл хийн универсал тогтмол үеийн ойлгомжтой. За ингээ харахаар бид нар юу гэж байгаа гэхээр зэрэг энэ хийг бүрдүүлж байгаа бүх молекулуудын кинетик энергийн нийлбэр нь 2.3 гээд багцын тоо, хийн универсал тогтмол, температур гэдэг юмны үржигтэй тэнцүү болж таарч байна. За тэнгүүт энэ дээр ингэж байгаа. Кае тотал гэдэг. Энийг хийн дотоод нэр гэж нэрлэдэг. Internal energy. Энэ бол хийн дотоод нэр. Хийн дотоод нэр буюу тухайн хий бүрдүүлж байгаа бүх молекулуудын, бүх бөөмүүдийн тус тусынх нь кинетик энергиудыг нэмчихсэн юм илэрхийл гэсэн. За тэнгүүт дотоод нэр маань U ус гэж тэмдэглэгдлээ. Internal energy гэж байна. U тэнцүү 2.3 молийн тоо хэмжээ хийн универсал тогтмол температур болчих. За энэ бол нэг атомт хийн хувь гэж яг онцолж хэлж байгаа. За энэ бол хийг бүрдүүлж байгаа молекул бөөм гэдэг маань заавал нэг атомт байх албагүй. Тэгэхээр энд бичээд байгаа internal energy гэдэг болохоор давших хөдөлгөөний энерги гэж байгаа. Давших хөдөлгөөн. Давших хөдөлгөөн. За хэвэл нөгөө rotational motion гэж үзсэн шүү дээ, тийм ээ. Тэгвэл хэрвээ яг энэ жижигхэн яг бөмбөцөг байлаа гэж бодох юм бол зөвхөн яг давших хөдөлгөөн гэж хэлээд гэх юм бол энэний энерги нь бөмбөцгийн массыг хөдөлгөөний оператор үзүүлээд хоёр тугаас нь кинетик энерги болно. А гэхдээ энэ бөмбөцг маань давшихаас гадна өөрөө яг тэнхлэгээ тоорч хэрэгжиж болно шүү дээ, тийм үү? Тэгэх юм бол эргэлт хөдөлгөөний кинетик энергид бас давхар нэмэгдэж тооцогдлоо гэсэн. Тэ? За тэр нь яг хэвэл яг үсч юм жагуч гэсэн яг нэг юм том юм байна гэдэг ч юм бичиж болно. Тэгэхээр яг тухайн одоо молекул ч юм уу бөөм гэдэг зүйл маань зөвхөн давш хөдөлгөөн хийж гэнэ үү? Эсвэл яг молекул маань өөрөө нэг тэнхлэгийг тойрох эргэлт хөдөлгөөн хийж гэнэ үү? Эсвэл молекул хоорондын одоо чинь хоёр молекулаар бүрдж байгаа за H2 гэдэг ч юм уу, тэ? Устрагчийн хийм хувьд одоо H гэдэг молекулууд хоорондоо бүшээр холбогдсонтай адилхан, тэ? Тэгэхээр хоорондоо яг хэлбэлцэх хөдөлгөөн хийж гэнэ үү? Тэгэх юм бол дахиад хэлбэлцэх хөдөлгөөн хоорондын харилцан үйлчлэлийн потенциал энерги дахиад энергиг нь яг хэмж тооцох боломжтой гэсэн. А тэгээд тэгэх юм бол энэ бүгднгийн нийлүүлээд хэдүүлээ нийлүүлээд дотоод энерги л гэж яг тооцно. А тэгвэл саяны бидний гаргаж ирдэг том юм дээр дотоод энергиг яаж тооцсон байх гэхээр зөвхөн тухайн хий бүрдүүлж байгаа атомуудынх нь давших
хөдөлгөөнийх нь кинетик энерги нь л тооцсон учраас энийг нэг атомт хийгэж тодтогч хэлээд байгаа гэсэн. Нэг атомтаас гадна хоёр атом тээвч болон гурван атом тээж байж болно. Тхиим бол зөвхөн давш хөдөлгөөний биш эргэлт хөдөлгөөний харилцан үйлчлийн энергид байж болох учраас энэс арай ялгаатай том юм бичиж болно шүү гэдэг яг нь сануулад онцлоод бичсэн байх гэсэн. За тэгээд эндээс ингэж байгаа. Нэг юм шин тодорхойлолт гарч ирж байгаа. Одоо хэдүүлээ нэг юм том юм хөө тодорхойлолт хөө шин дотоод энерги гэвэл ингэж бодноол гэдэг юмтай олчлоо шүү дээ. За дотоод энергийн цаана юу вэ гэхээр хийг бүрдүүлж байгаа атом молекулуудынх нь кинетик энергиүүдийг л нэмж байна гэсэн. Гур цаашлаад атом молекулуудын хооронд харилцсан үйлчлэл гэж байх юм бол тэрнийх нь энергиг бас яг нэмээд явна гэсэн. За одоо энэ нь цааш явангууд нь RMS гэж байгаа. Root mean square гэж байгаа. За хэдүүлээ энэ үнийг ингэ дундаж квадратлаг хорд гэж нэрлэнэ. Дундаж квадратлаг хорд. Root mean square RMS гэж байгаа. Энийг үгээр зэрэг хордуудынхаа квадратуудыг нэмээд дунджилснаас язгуур авч гэсэн. Тэгэхээр яг хурд гэдэг хэмжигдэхүүн байвал тэрийг одоо нэмээд дунджилах. Нэг яг хаа дундж гарна. А бүгдэрэг квадратыг дэвшүүлж хагаад тэ зэрэг дэвшүүлснийхаа дараа нэмж хагаад хуваагаад буцаагаад язгуур авч болно. Тхиим бол ахад өөр утга гарч ирнэ тэ. За тэгээд яг үүнхээр өөр утга гарч иж байгаа тэрийг нэг өөр нэр өгөөд нэрлэж чинь. Хурдны дундж биш. А дундж квадратлах хурд гэдээ нэрлэж чинь. За энэ үнийг бодох юм бол 2.3 юу нэ. За би энэ доор бичээ да. Яг энэ томьёоны гаргалгаа яаж ирч юм гарч ирч юм гэхэл зэрэг 2.1 m квадратуудын дундж энэ тэнцүү 2.3 боолчмын тогтмол температур бас энэс за 2.2 дугаарагдлаа. Квадратуудынхан дунджаас язгуур авах буюу энэ бол дундж квадратлах хурд гэдэг ба шүү дээ. Энийг бодглохлоор яалтчгүй 3 боосми тогтмолтыг хуваах нь m болж байгаа. За тэгээд энэ дээр байгаа энэ m гэдэг зүйл маань яг нэг яг уу бүүми масс, нэг атом ч юм уу, нэг молекул юм аас гэсэн. Энэ нэг Авогадрогийн тоогоор үржүүлээд хуваагаад өгч болж байна. За Авогадрогийн тоогоор үржүүлээд хуваагаад өгчих юм бол боцмын тогтмолыг Авогадрогийн тоо үржүүлэхээр хий нурсаал тогтмол болдог тийм ээ. R бол чинь. А нэг ширхэг одоо атомын массыг Авогадрогийн тоо ширхгээр үржүүлэх юм бол тэр хэдүүлээ моль масс гэж нэрлэгсэн шүү дээ. Моль масс буюу том m гэж тэмдэглэж байгаа. За ийм илэрхийлэл яг оо гарч нэг болж байна. За тэгээ яг энийг одоо тасалгааны температурт байгаа. Тасалгааны температурт байгаа. За ус төрөгчийн хий атом баг шүү гэм. Тэгэхээр 300 Кельвин гэдэг яг хөө температур дээр 300 гэдэг температур буюу энэ бол ойролцоогоор нэг 27 Цельсийн градус байна. Тасалгааны температур гэж хэлж болно. Тасалгааны температур дах за 2 грамм моль байх гэдэг байна. Тэгээ 2 үржүүлэх нь 300 кг гэдэг бол 2 грамм гэсэн. 2 грамм моль буюу энэ бол ус төрөгчийн хий моль масс байх гэдэг байна. Тэгэхээр ус төрөгчийн хий яг уу молекулын тасалгааны температур дах дундаж квадратлах хурдыг бодонгууд за энэ ус төрөгчийн атомын хувьд ус төрөгчийн хий хувьд бодсон байна гэдэг. Тэнгүүт 1.9 гэж чинь 13 зэрт метр секунд буюу 1900 метр секунд гэсэн хурд гарч ирж байгаа. За тэгээд яг бидний одоо амьдарч байгаа хүрээлэн буу орчин буюу агаардах одоо молекулуудын хурд бол ийм тэг хэдэн зуун метр секунтын ирэмбтэй яг уу хурдтай байдаг байх нэ. За тэгээд янз бүрийн температур дах. За янз бүрийн температур чинь ер нь ойролцоогоор 20 Цельсийн температур дах, тасалгааны температур дах янз бүрийн хий молекулын хувьд дундаж квадратлах хурдуудыг нь яг тооцоолсон байна. За тэгэнгүүт энэ бол гарч байгаа утга маань яг дундаж квадратлах хурд гэдэг ба штэ. Боё квадратуудынхын дунджаас язгуур авсан гэдэг ба шнь. Тэнгүүд энэ молекулууд маань өөрсдөө бүгд хоорондоо ялгаатай, бүр янз янзын хурдны утгатай. За тэнгүүд хурдны яг нь түгэлт гэдэг ийм ойлголт байгаа.
ямар хурдтай молекул хэдэн ширхэг байна тэ? Одоо хамгийн олон молекулын авч байгаа хурд нь хэд байна гэдэг ч юм уу? Одоо яг молекулын хурдных нь янз бүрийн утгуудад хэдэн ширхэг молекул байна гэдэг түүлтийг нь яг түүлт гэсэн ойлголт гарч ирнэ. За энийг бол магадлалын онолоор яг магадлал статистикаар яг тайлбарлаад тэргээр нь гаргалгаа гэж хэлсэн яг бас хийж болно. За тэр Больцманы тогтмол гэж нэг юм тогтмол тоогоор төрсэн. Яг энэ хийг юм молекулуудаас бүрддэг юм цамрааг хөдөлгөнөөс нь дамжуулаад температур даралт төр гэдэг анхны тэр тооцоолууд хийсэн юм бол энэ Больцман гэдэг юм байдаг. За тэгээд тэр үний нэр нь Больцман тогтмол гэж гарч ирсэн байгаа. За тэгэхээр энэ хичээлийг одоо дулааны физик статистик физик гэсэн хичээлүүдээр илүү дэлгэрүүлээ. Зөвхөн молекулуудын хурдны төгөлтч биш альва бодисын хату битийн дулаан багтаамжийг тодорхойлно гэдэг ч юм уу, абсолют хат биеийн цэцэрлэгт гэдэг ч юм уу. За тэгээд маш олон яг хуу статистик физик гэдэг магадлалыг үздэг тийм хичээлийн сэдв байгаа. Хэрвээ анги курс ахад явах юм бол тэр хичээлүүдийг үзэж болно. За тэгээд ер нь бол өнөөдрийн сэдв манд дулааны физик гэдэг сэдв байлаа. За температурыг хэрхэн тодорхойлох талаар, температурын ямар ямар хуваарьуд үүсэж болох талаар. За тэгээд хийн термометр гэж үздсэн. Тэгэхээр тэрнээсээ залгуулаад хийн талаар судлаад, хийн талаар судлахдаа идеал хий гэж онцгойлж авч үздсэн. Тэр нь хэлбэршүүлсэн хий, хэлбэршүүлсэн тохиолдол хэдийн хэлбэршүүлсэн ч гэсэн бод амьдралтай их нэгцдэг бидний хүрээлэн баг өдөртмийн нөхцөлтэй таардаг. За тэгээд тэнд дундаасаа хэдвүлээ хийн кинетик онолоор даралтыг тодорхойллоо тэндээс. Температурын талаарх хин кинетик яг юм тийм тодорхойлж гарч ирж байгаа. За тэгээд бүр дахиад онцлоод хэлээ тийм ээ. Энд за би сүлийн болгоч. Тэрний үгээр зүг юм. Энэ бол буюу кинетик нэг нь дондож байхгүй. Өөрөлт бил энэ температур гэдэг энэ температур гэдэг Т гэж үсгээр тэмдэглээд байгаа энэ зүйл маань нэг хийн талаар хийн температурын талаар ярьж байгаа. Тэр хийн молекулын нь дундаж кинетик нэр тодорхойлогдож байгаа гэсэн үг. Тэгээ температур нэмэгдэнгүүт тэр хийг бүрдүүлж байгаа молекулуудын кинетик нэр нэмэгдэв би хурд нэмэгдэв. Хэрвээ тэр хийн молекулуудын хурд нь багасад кинетик нэр нь багасч яана гэх юм бол тэр хийн температур нь багасч яана гэсэн. Тэгэхээр өөрөлдөвл энэ температур гэдэг зүйл тухайн яг бодисынхаа молекулуудын энергиээр нь тодорхойлогдоо гэдэг одоо температурын шин тодорхойлт яг болчихж байна. Бид нэг анх температурын тодорхойлтыг ярихдаа дулаан тэнцвэр гэдэг зүйлээр термодинамикийн тэлдвэр хууль гэдэг зүйлийг ашиглаж гурдахч бий термометр гэдэг багж болгоод ингээд тайлбарлаж авсан бол кинетик онолоор молекул кинетик онолоор тайлбарлангууд ерөөсөө одоо хийгээд авдаг юм бол хийн молекулуудынх нь кинетик нэр нь температурыг тодорхойлдог болж таарч байна гэсэн. За ингээд температурын одоо цоо шин тодорхойлттай болж байна гэсэн.